Таны хувьд архитектур гэж юу вэ? Аа, за. Яг архитектур бол хоёр гол үүрэгтэй байх. Нэг нь бол яг архитектурын одоо инженер талаасаа, тэр нь болохоор одоо материал, дэд бүтэц гэхчлэн, тийм. А хоёр дахь нь болохоор тэр одоо барилга өөрөө, барилгын тэр архитектур нь өөрөө хүн болоод байгаль орчиндөө одоо яг юу өгч байгаа юм гэдэг талаас, тий, дотор талаасаа, гадна талаасаа хүний амьдралд тэр тухайн орчиндөө тэг ямар өгөөжтэй юм, тий, хүнийг таатай ойлгож гин үү, эсвэл одоо хэрэглээ талаасаа ч гэдэг юм уу, тий. Тийм хоёр ялгаатай, тийм хоёр гол шинжийг л одоо агуулдаг байх гэж бодож байна л да. Таны хувьд ер нь яг архитектур яриад бол аль талаас нь илүү ойрхон мэдрэгддэг, одоо юу гэдэг зүгээр нэг ингээд барилга гээд тий дэд бүтэцтэй барилга гэж харж байна уу? Эсвэл одоо миний амьдралын одоо их цагийг өнгөрүүлдэг орон зай гэж харж байна уу? Одоо аль талаас нь илүү тань? Бид нар чинь одоо дээр үед хүн байгальтайгаа харьцаж амьдарч ирсэн бол өнөөдөр бид нар барилгатай харьцаж амьдарч байна шүү дээ. Тэгэхээр яах аргагүй, энэ бол бидний яг орчин, хүний гараар бүтээсэн байгаль гэж хэлж болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүний гараар хийсэн байгаль бол муухай бол тэгэл хүнд муухай, хэцүү стресс төрүүлнэ, одоо ашиглахад бас их зохимжгүй, их тухгүй, давчуу, эсвэл одоо шат нь хэт огцом ч гэдэг юм уу, эсвэл одоо тааз нь хэт номхон ч гэдэг юм уу. Тэгэхээр янз бүрийн байдлаар хүний сэтгэл зүй нөлөөлнө. А хүний амьдрал, өдөр тутмын амьдралд ингээл байнга тэр оролцож байгаа учраас маш олон талаасаа л ер нь нөлөөлж байгаа байх л даа. Тэгээд бас барилгын материал талаасаа ч хүртэл хүний биеийн одоо хортой хоргүй гэхчлэн, тий. Архитектур нь ер нь хүмүүсийн амьдралын чанар болон манай одоо энэ нийгэмд хэрхэн яаж нөлөөлдөг вэ? Тэр талаас нь та хариулаад өгөөч. Ер нь болвол архитектур өөрөө би бараг хүн гэж харж бараг болно. Яг тэгвэл тэрийг ингээ хэн нэгэн бодож л бүтээж хийж байгаа. Тэрийг одоо хэн нэгэн одоо нэг эзэн нэг юм хийлгэмээр байна гээд нэг хүн хүрч ирээд одоо тэр хүүхчиг юм бий болгож байна шүү дээ, тий. Тэгэхээр тэр чинь өөрөө өөрийн гэсэн нэг юм төрхтэй, шинж чанартай, тэр нь хүнд нөлөөлдөг, хүмүүс тэрнтэй нь харьцдаг. Одоо шууд ил хэрэлдэж уралдахгүй ч гэсэн тэр бол байж байгаагаараа хүнийг бол зовоож байгаа ч юм уу те, эсвэл тааламж өгч байгаа ч юм уу. Тэгэхээр үндсэндээ энэ бол бидний амьдралын салшгүй нэг хэсэг, бидний яг харьцаж байгаа одоо маш чухал одоо тийм объектууд, тийм болохоор бараг хүн гэж ойлгож байна архитектурыг. Барилга болон архитектур гэж нэг хоёр өөр юм байгаад байгаа л даа. Тэгээ энэ хоёрын ялгааг та яг юу гэж харж байна вэ? Аа. Барилга бол яг хав барилгыг чинь хүмүүс ингээд нэг яг барилга байшин байна, нэг объект байна гэж харж байгаа. Архитектур гээд ирэхээр архитектур нь бол тэр нэг шийдэл дизайн талаасаа ер нь бол ярьж байгаа юм болов уу гэж ойлгож байна. Архитектур, ландшафт, хот гэсэн нэг гурван юмны хоорондын холбоосын талаар та юу гэж бодож байна? Ландшафт гэхээр одоо манай хэлэхээр бол газар, гадна талын зөрчилд ч юм уу, тийм газар ч юм уу, одоо юу landscape гэж англиар яригддаг юм байна. Архитектур гэхээр бас нэг хот төлөвлөлт, хот гэхээр бас нэг энэ гурвын харилцааг та юу яг юу гэж харж байна? Гэхдээ энэ бол яах аргагүй уялдаатай байх ёстой зүйл хэрвээ чаддаг бол тий. Тэгэхээр яг хамгийн их одоо хүчээр маш сайн төлөвлөлтийг хийж исэн цаг үе нь юу вэ гэхээр одоо илүү хүчирхэг байсан тэр Европын орнууд ч юм уу, эсвэл одоо за аливаа хүчирхэг байсан одоо баян оронд, ялангуяа тэр хаан хатны одоо хүслээр одоо. Маш асар их хүмүүсийн одоо хүч хөлсийг урсгаж, зарим нь үхэж те, маш их мөнгөөр одоо хүчээр тэр одоо бүх юмыг зохицуулж хийж байсан тэр түүх бол байгаа. А сүүлийн үед бол илүү одоо жоохон либерал амьдрал бий болоод ирэнгүүт одоо Нью-Йоркийн жишээ, Гонконг, одоо өөр юу гэдгийг Токио ч юм уу, тэдний төлөлтийг ингээ харах юм бол ерөөсөө ингээд л хийн дуртай нь бараг л одоо тэгэл нэг тодорхой газар нутгийг газрыг аваад тэгэл энэ дээр л өөрийнхөө одоо дуртай юмаа ингээл бариад ихэвчлэн одоо төлөвлөлтийн одоо нөлөөлөл гэж аягүй хэцүү. А яг дэд бүтцийн төлөвлөлт гэж бол бас байна. Одоо зүгээр Нью-Йорк хотыг аваад үзэх юм бол тэр Централ Паркаас өөр бол ногоон хэсэг бол бас л хэцүү л байгаа байхгүй юу. Тэгэхээр ер нь энийг бол хүчилж дийлж хүчээр тэр одоо яг энэ гурвыг гурвууланг зохицуулж хийж байсан үе бол илүү тэр одоо хаан засаглалын үе дээр илүү сайн бараг хийж чад. Тэр бол хүчээр хийж байсан, аягүй мөнгөөр зодож те, тэгээд одоо хүний амнаас тэднээсээр те золж хийж байсан. Тэгэхээр яг энийг бол яг өнөө цагт энэ одоо ялангуяа энэ капитализм, капиталист одоо үзэл суртал давамгайлсан ийм нийгэмд бол энийг хүчээр одоо тийм сайхнаар хийх, тэрийг одоо хийлгэж чадах бол маш хэцүү. Одоо жишээлэхэд яг Хятадыг аваад үзэх, Хятад ч гэсэн одоо тэр Дальян гээд хот байдаг. Тэрийг бол хүчээр одоо тийм болгосон байхгүй юу. Тэр нэг хотынх нь захирагч нь дарга нь өөрөө энэ тийм их одоо мэдрэмж сайтай хүн байсан гэдгийг. Тэр хүн бол хүчээр ингээд тэр хотыг бол маш сайн төлөвлөлт хийсэн. Яг зүгээр шинээр бүх юм хийсэн учраас тэгээ дээрэс нь баахан Европын юмнуудыг ингээл нэг хуулаад аваачаал тавьсан болохоор аймар хиймэл харагддаг л да үнэндээ. Одоо жишээд Абу Даби байна тий. Абу Даби бол үнэхээр мөнгөөр зодоод тэрийг бол ингээл хүчээр тэр төлөвлөлтийг хийж гэн тий. А тэгэхдээ үнэхээр мөнгөтэй эрх дархтай газар л тэрийг хийж чадж байгаа болохоос ер нь дэлхийн бараг ихэнх хотод бол тэр бараг боломжгүй. Тийм учраас яг зүгээр тэр асуудал яг ямар одоо хэсэг дээр яригдаж болох вэ гэхээр жижигхэн дүүрэг эсвэл жижигхэн одоо нэг ийм одоо жишээл уртасгааны гудамж. Тийм ээ? Уртасгааны гудамжийг ямар болгох вэ? Гандангийн хэсгийг ямар болгох вэ? Гэр хорооллын одоо зарим хэсгээр нь тэгээ ямар болгох вэ? Ерөөсө public space биш. Тэр чигтээ одоо тэр одоо архитектур элемент ингээд тэр гудамж, орон зай бүх юмыг ингээд нэг юм одоо тодорхой концепцтой, зорилготой болгоё гэж шийдвэл ер нь бол боломжтой. Арай жижигхэн одоо хэмжээн дээр бол энийг хэрэгжүүлэх боломжтой байгаа байхгүй тий. А тэр чигтээ хот гэвэл боломжгүй шүү дээ. Тэртээ тэргүй ийм аймар хот баригдсан. Тэгээд энийг бол дахиад бол төлөвлөхөд маш хэцүү. Одоо энийг сайжруулах л гэхээс сайжруулах боломжтой гэж харж байна та. Би байгаа байх гэж бодож байна. Одоо хамгийн наад зах нь гэхэд энэ олон барилгуудыг тойруулаад хашаад хаячихсан хашаануудыг бүгдийг буулгаж хаямаар санагддаг. А дээрэс нь хүүхдийн тоглоомын талбай, одоо олон нийтийн талбай байгаа газруудыг бол газар доор нь гаражтай болгоод хоёр давхар ч юм уу гаражтай болгоод дээд талд нь яг ногоон талбай хүүхдийн тоглоомын талбайтай болгож байж тэр одоо энэ олон шаваад барьсан байгаа орон сууцнд ч юм бол доороо гаражтай болно. Тэгэхгүй бол өөр ерөөсөө шийдэл байхгүй. Эсвэл яг мэдээж хэрэг машины ашиглалтын төлбөрийг маш өндөр болгоод өгчих юм бол хүн болгон хэрэглэж чадахаа болиод нийтийн тээврээ ашигладаг болдог. Нэг бол нэг иймэрхүү, нэг бол ийм эсвэл холимог тийм шийдлүүд байх ах гэж бодож байна. Тэгээ хотын дахин төлөвлөлт гэж бол зүгээр дэд бүтцийг сайжруулах тэр одоо замын түгжрээг сайжруулах, саяын хэлсэн шиг одоо тэр гадаа талбайг илүү үр ашигтайгаар ашиглах, тэгээ ногоон байгууламжуудыг нэмэх бол боломж байгаа шүү дээ. Одоо жишээлэхэд нөгөө нэг одоо том том хотуудад бүр дээшээгээ байшингууд дээр одоо манайхан бол Гонконг аягүй их явдаг. Гонконг жишээлэхэд тэр нөгөө Гонконг ч ингээд урд талын хэсэг нь ингээд хот руу ингээд дээшээгээ биш уул руу ингээд дээшээ өксөөд ингээд явцсан байдаг чинь. Тэнгүүд байшингуудын ингээд аягүй өндөр байшин наанаас нь ингээ хараад тэгээ тэрүүгээр лифтээр ингээ гартал долоон давхарт гарангуут бараг цаад тал нь бараг уултайгаа бараг ингээд үргэлжилж идэх ч юм уу тиймэрхүү үднэс байшингууд байдаг. Тэгэнгүүт тэнд нь ингээд бүр долоо дахь давхар дээр тийм ногоон байгууламж яваад байдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг юм нэг бол ингээд тэр үргэлжилсэн уултайгаа үргэлжлүүлсэн эсвэл одоо яг тэр балкон шиг одоо хэсэг дээрээ том том террасууд дээрээ ногоон байгууламжуудыг шийдсэн тохиолдлууд маш их байгаа даа. Тэгэхээр тиймэрхүү шийдлүүд бас байх боломжтой. Тэр ногоон байгууламжууд ер нь хүмүүст юм уу эсвэл хотод байснаар ямар үр ашигтай юм бол? Ямар silly question асуудаг юм. Чи тэ хүчил төрөгч юм байгаа биз. Хүчил төрөгч юм гэж ярьсан юм. Над чи яг зүгээр хотод чинь хотын хамгийн чухал ер нь л хүн амьдрахад хамгийн чухал юм агаар, ус, хоол гурвал үсттэй. Агаар, ус, хоол гурав байж байвал амьд л байж юм үстэй ер нь бол тий. А за яг мэдээж дулаан хувцас нэг юм оромж бол тодорхой хэмжээгээр хэрэгтэй. Зүгээр амьд байх хамгийн анхны хамгийн гол гурван юм бол ерөөсөө л агаар, ус, хоол гурвал нь шүү дээ, тийм үү? Энэ байхгүй бол тэгэл хүн үхнэ шүү дээ, тий. Тэгэхээр хотод бол энэ гурвыг бол маш сайн бодолцох хэрэгтэй байх. Манайд тэр он байгууламж зурдаг дада гэж ярьж байгаа юм. Тэр чинь бол хүчил төрөгчтэй тий. Тий. Хотын архитектур гэж юу байж болох вэ? Аа. Хотын архитектур гэж ерөөсөө энэ бол нэг ийм урлаг дээр, төрслөг урлаг дээр нэг ийм би лекц харж ирсэн, сонсч ирсэн байхгүй юу? Politics of space гэж. Одоо орон зайг, аливаа орон зайг яг юу болгож хувиргах вэ гэдгийг одоо тийм улс төрийн аргаар шийдэж байгаа байхгүй юу? Хотын архитектур бол ерөөсөө одоо хувь зээг нь бол одоо ингээл 90-ад онд шийдчихлээ шүү дээ. 90-ад он 2000-ад оны эхэн үеэр ерөнхийд нь бол Улаанбаатарын хувь зээг бол үндсэндээ бол шийдчихлээ шүү дээ, тий. Тэгэхээр яг Улаанбаатар хот бол үндсэндээ яг 90-ад оны сүүлийн үе, 2000-ад оны 2000-ад онд ер нь амьдарч исэн биш одоо хотын одоо тэр эрхийг барьж исэн хүмүүсийн шийдвэр, тэгээд одоо бизнесмэнүүдийн ашиг сонирхол үндсэндээ бол худалчин давилгалын одоо түүхийн музей болцсон байна л да тий. Тэр Улаанбаатар хотын архитектур гэдэг бол яг түүхэн яг энэ цаг үеийг илэрхийлсэн одоо тийм музей шиг юм болцсон байгаа байхгүй юу? Үзмэр шиг тий. Тэгэхээр би бол Улаанбаатар хотын архитектур бол тэгж л хэлнэ. Өөр хотууд ч гэсэн бас л адилхан шүү дээ. Одоо Нью-Йорк ч гэсэн аваал үзвэл аймар өндөр өндөр ингээл нэг юм хуучны жоохон дизайныг авцсан мөртлөө өндөр өндөр байшин маш ихтэй. Тэгээ тэр яагаад баригдчихсан гэвэл тэр Нью-Йоркт маш олон хүн хурж ирээл амьдрахад нөгөө залуучууд би ганц бие хүмүүс амьдрахын тулд жоохон жоохон өрөөтэй тийм барилгууд маш ихээр барьж исэн тухайн үед. Тэгэл тэр чинь одоо хүртэл ингээл хадгалагдаал нэг тийм хороол болоод үүссэн. Тэгэл эцэстээ тэр нөгөө түүхэн цаг үеийг ингээл тэр барилгууд чинь яг ярьж идэг тийм. Буэнос Айресыг ингээл аваад үзэхэд нээх гоё одоо нөгөө Парис Марис шиг ингээл нэг гоё хот эхлээд төлөвлөсөн байжсан. Гэнэт 67 оны үед аймар нөгөө авилгалд автангуут хамаа намаагүй бүх газараа аваачаад зараал тэгэл бүр аймар гоё юм архитектурын байшингийн шийдлийн голд нь аваачаад нэг ийм аймар муухай байшин аваачаад чихээ чихээ чихээд ингээ хийцэн. Тэгэл бүр нэг хүн яваад дараагийн хүнтэй бараг зөрөхөөргүй гудамжнуудтай штэ. Айгүй хачин тийм хоёр бүр шал өөр шийдлийн одоо тийм нийлмэл хот байхгүй Буэнос Айрес. Тэгэхээр бас яг л улс төрийн хүн яг тэр ямар шийдэл гаргаж байна. Тэр үед одоо яг улс төрийн ямар байдлаар ажилласан яг тэрүүгээр ерөөсөө тэр хотын хувь заяа тэр хүмүүсийн хувь заяаг бараг шийдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр хотын архитектур гэдэг бол үндсэндээ би бол тэрний эзэн хэн тэрний ерөөсөө хувь заяаг тэр хүн л шийдэж гин л гэж ер нь бол харж байгаа. Хотын орон зайн орчин нөхцөл одоо англиар нь бол urban context гэж нэг юм байдаг л да. Энийг болон байгаль хүрээлэн буй орчинтой одоо энэ архитектурын бүтээлүүдийг тэ яаж зохицуулах хэрэгтэй вэ, уялдуулах хэрэгтэй вэ гэж та боддог. Таны хэлсэн одоо зүгээр шал өөр одоо нэг юмнууд ингээд байгаад байна шүү дээ. Тэр олон юмыг яаж тэр бүтээлдээ шингээвэл зүгээр гэж байна. Ер нь бол одоо аливаа оршин тогтнож байгаа хүн болоод байгаль ч юм уу одоо юм болгон гэсэн өөрийн гэсэн үнэ цэнтэй л байгаа шүү дээ, тий. Тэгэхээр одоо тэртээ тэргүй хөдөлшгүй ямар нэгэн одоо зүйл ингээ байж байхад тэрний одоо давуу талыг нь олж хараад яаж тэрийг одоо илүү сонирхолтой болгож одоо гаргаж ирч чадах вэ гэдэг болвол яг жинхэнэ одоо дизайнер хүний одоо авьяасыг шаардсан зүйл гэж бодож байна л да. За бүр хамгийн энгийн жишээг харвал одоо жишээлбэл цэцэрлэг хүрээлэнгийн дээд Park View гэдэг одоо баахан апартмент гараад ирсэн шүү дээ, тий. Тэр үнэхээр ингээд холыг хардаг, Богд уул руу шууд хардаг. Яг санаа нь бол өөрөө яг Park View, тий. Яг үнэхээр тэгэл тэрний үнэ цэн нь өөрөө яг мөн байгаа байхгүй тий. Жишээл Гандан View гээл одоо бар байна тий. Жишээлэхэд тэр бол гандан яг гандан шиг нөгөө аймар том том одоо өндөр өндөр хашаатай тий. Яг гандангийн төрхийг ингээд тэр чинь үнэхээр тийм түүхэн газар тий. Тэр түүхэн газрыг нь үнэхээр ингээ highlight хийж тэр чинь өөрөө тэр давуу тал дээр нь ажиллаж байгаа байхгүй тий. Тэгсэн мөртлөө бүр их орчин үеийн хүмүүс тэр түүхээс одоо сэдэл авч. Тэрийг бас ингээд давуу талыг харж их сонирхолтой болгох боломжтой. Тэ ийм хуучин орчин үеийн хосолсон тийм сонирхолтой объект болох боломжтой гээл одоо жишээ манай Улаанбаатарт одоо Чикаго ч гэдэг юм уу юм бол нэр үнэхээрийн авцалдаагүй шүү дээ, Лас Вегас ч гэдэг юм уу ч одоо юм Лас Вегас энэ Улаанбаатар тийм үстэй. Бид нар өөрсдийгөө голоод байдаг. Бид нар яг мэдээжийн хэрэг бид нар тэр барууны Европын одоо хотжилт соёл тэр дүрслэх урлаг шиг тийм замналаар бол бид нар явж ирээгүй. Яг бид нар тэдний имийг одоо тэд нар үнэхээрийн хүчтэй хүчирхэг байсан учраас дэлхий тэрийг бол үнэхээр дэлхийн урлагийн түүх юм шиг болгоод бүр тэр болтол нь хүмүүсийн ингээд хүний тархинд ингээд чихээд хаячихсан учраас тэрийг хүмүүс аягүй гоё мундаг гэж үзээд байдаг. Тэгтэл тэрнээс өөр шийдлүүд өчнөөн оронд янз бүрийн гоё гоё шийдлүүд байсаар идэл тэрийг л ерөөсөн хамгийн мундаг гэж бодоод нөгөө хаан хатан хаан нөгөө Сиси хатан матан юу ингээл нэг тийм кино үзээл ингээл хүмүүс одоо тий энэ бол ерөөсөө л хамаг одоо хүн төрөлхтний дээд шийдэл гэдэг имийг ерөөсөн урлагийн одоо дээд юм гэж ингээд ойлгоцсон. Би бол тэрийг шал буруу гэж боддог. Үнэхээр яагаад одоо жишээлэхэд энэ жилийн өнгөрсөн жилийн Венецийн биенналед орж байгаа тэр Мартин Пюри гэдэг нэг Америкийн уран бүтээлч орж байгаа байхгүй юу. Тэр хүний бүтээлүүд тэр чигтээ манай номадик шийдлүүд ерөөсөө ашиглаж байгаа материал, хэлбэр бүх юм тэр ямар хүчтэй уран бүтээлч. Одоо Америкт ямар нэртэй, ямар нөлөөтэй хүн. Тэгтэл тэр хүн яг манай одоо нүүдлийн ахуй ерөөсөө тэр философи, тэр одоо материал, хэлбэр дүрсийг бол цэвэр тэр хүн ерөөсөө ашигласан байгаа байхгүй. Гэхдээ Монголынх гэж бодоогүй ч хийж магадгүй л дээ. А зөвхөн яг тэр бол тэр чигтээ бай явж байгаа байхгүй. Тэгэхээр одоо зүгээр Камбож жишээлэхэд явж байхад Камбожийн тэр маш гоё сүм байна. Тий Азийн тэр гоё гоё сүм байна. Японы тэр одоо янз бүрийн барилга хуучны тэр шийдлүүд гэхчлэн ер нь бол өөр өөр шийдлүүд бол зөндөө. Их сонин одоо манай монголчууд ингээл шаал гадаадын нэр өгөөл ямар вилла юу юу ч гэнэ ингээл нэг юм яриад байдаг байхгүй. Тэрний оронд жишээл за богдын ямар нэг аманд ийг аваад үзье за юу. Тэнд заавал нэг түүх байгаа. Маш сонирхолтой тэнд ингээд нэг юм түүх одоо гол горигч байдаг юм. Эсвэл Дондог Дулан манай хатан матан тэнд очиж исэн ч юм уу эсвэл юу ч байдгийг. А эсвэл тэнд нэг юм айл амьдарч байсан. Тэр хүн нь өөрөө ямар хүн байсан ч гэдэг юм уу. Заавал одоо ямарваа нэгэн газар нутаг тэр өөрийн гэсэн түүхтэй байгаа. Тэрийг ингээд ийм одоо жишээлэхэд тодруулж ирсэн. Тэгснээ тэр байгальд нь сууж өгсөн шийдлүүд бол ингээд зөндөө гарч ирэх боломжтой. Жишээлэхэд барилгын одоо жишээлэхэд хэлбэрийг аваад үзэхэд тэр байгальдаа сууж өгсөн. Тэр байгалийн яг нэг элемент юм шиг харагдахуйцаар хийж болно. Дээрэс нь дотор нь байгаа өнгийг ингээд сонголт хий гэж үү. Сонголт хийхдээ жишээлхэд тэр байгалийн одоо тогтоц дотор байгаа өнгөнүүдийн фотог ингээ очиод аваад харж байхад орсон бүх үндсэн одоо тэр өнгөнүүдийг харж байгаа. Одоо бор саар одоо байгаль чинь өөр аймар ухаантай шүү дээ. Бүх тэр өнгөнүүдийг тэр өнгөнийхөө палетын сонголт өгдөн шүү дээ. Тэр сонголт нь жишээлбэл ингээ авах юм бол тэр өөрөө ингээд нэг ийм цул байгалийн хэсэг юм шиг тийм сэтгэгдэл төрүүлэх байхгүй тий. Тэгэхээр ерөөсөн гаднаасаа ч зовлонтой биш, дотроосоо ч зовлонтой биш. Тэр тэргүй бид нар байгальдаа дуртай тий. Тэгтэл ингээд нэг таг дөрвөлжин юм авчил тавьчихдаг. Нэг сайхан уулан дунд ямар хэцүү харагддаг тэр бүр нэрээ хар болгонд л нүд халтираад л ямар зовлонтой юм бэ гэл ингээл миний хувьд бол бүр ингээл хар болгонд нүд халтираад л явдаг байхгүй. Тэгэхээр чин одоо зүгээр хүний юм дуурайж ингэж одоо хаа хамаагүй юмыг ингээд ингэж одоо тэнэж авчирж байхын оронд бид нарт зүгээр ингээд суугаад байж байгаа юмаа ингээд л хараад ингээд нягтлаад ажиглах юм бол бид нарт ингээд үнэ цэнтэй зүйл маш их байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр өөрсөндөө байгаа өгөгдөл дээр л ажиллах ёстой л гэж бодож байна. Тэгвэл Улаанбаатар хотын хамгийн чухал үнэт зүйлийг та юу гэж бодож байна? За би бол хамгийн үнэтэй юм бол агаар, ус, ногоон байгууламж би гурвыг л хэлмээр байна. Ерөөсөө энэ гурав одоо байхгүй болох юм бол Улаанбаатар сүйрнэ. Тэгэхээр ерөөсөө хамгийн үнэ цэнтэй хайрлах ёстой, одоо энийг хамгаалах ёстой юм бол ерөөсөө энэ гурав яг энэ дээр л суурилна. Бусд нь бол энэ штэ тэртээ тэргүй барьсан чинь одоо бид нарт бол үнэндээ тэрэн дээр шийдэл гаргах юм бол маш хэцүү штэ тий. Тэгэхээр ер нь бол би түрүүнд хэлсэнчлэн архитектурыг хүн гээд аваад үзэх юм бол одоо манай. Сайхан муухай болсон болоогүй түмэн архитектур барилгууд ингээ шийдлүүд явж байна те. Тэгэхээр одоо энэ муухай юм чи энийг тоохгүй, энэ гоё юм чи энийг тооч гэдэг юм уу? Ерөөсөө тийм яримааргүй. Энэ бол яг л адилхан одоо нийгмийнхээ бүх л одоо гишүүдийг харж хайхарч үзэх ёстойтой адилхан тэр одоо гэр хороололд ч тэр шийдлийг нь устай байх, агаартай байх, ногоон байгууламжтай байх шийдлийг нь өгөх, бүр хаа хол агаа байшинд ч адилхан тэрийг нь өгөхтэй ерөөсөө л бүгдэнд нь яг хүрж ер нь бол одоо сайн бодлоготой хот болвол тэгж л ажиллах ёстой. Улаанбаатар хотод тулгамдж байгаа хамгийн чухал асуудлыг гурван тийм асуудал. Дээд доод нь гурван асуудал. Тэрнээс ч их байж болно л доо. Ааха. За, агаарын бохирдол, юу машины ачаалал, тэгээд одоо хүмүүсийн одоо гарч орох, одоо зугаалах, алхах, гүйх, дугуйгаар явах тэр байгууламж байхгүй, хүүхэд тоглох. Тэр бол ёстой хамгийн аймаар. Одоо ингээд л 2000 оны эхэнд гэхэд бол гүйчихдэг газар бол байсан шүү дээ. Одоо бол байхгүй болсон. Тэгээд л бүр хотын дундуур гүйсэн ч гэсэн ерөөсөн машины утаа чинь тэгээд л чимээ хоёр нь бол ерөөсөн ямар ч боломжгүй, хүн зүгээр алхаад явах ч боломжгүй шүү дээ. Тэгээ Улаанбаатар бол аймаар тийм стресстэй хот болж шүү дээ. Та ер нь амралтаараа хаашаа одоо ингээд түр салхинд гардаг гэж ярьдаг шүү дээ. Гарах тийм газар, ойрхон юм гардаг газар байгаа юм тийм. Улаанбаатар. Гэхдээ одоо нөө цэцэрлэг хүрээд л ингээл нэг алхдаг замаар л одоо морин тойруулах шиг ингээл өөр юу ч байхгүй. Тэгээ нөө богд руу нэг алх за бодвол алхвал алхана тийшээгээ тэгээд л нэг тэр нь бараг хот шиг болцсон зүгээр битүү хүн хөөрхий. Тэгээд л тийм л шүү дээ. Ер нь хот бол ёстой Улаанбаатар аягүй таагүй хот болж байгаа. Үнэхээр сэтгэл таалагдахгүй. Тэгээд одоо ингээд бүр хотоос зайлах тийм хүсэл төрж шít одоо бол. Манай Улаанбаатар хот орчин цагийн нүүдэлчдийн хот гэдэгтэй та санал нийлэх үү? Нүүдлийн соёл манай хотод яг ямар нөлөө үзүүлээд байна вэ? Онцлог нь та юу гэж харж байна вэ? Аа, гэр үү? <laughs> Гэрээ авчраа барьсан. За, яг ер нь бол яг мэдээж нэгдүгээр нүүдэлчдийн хот гэдгээр бол одоо гэрийг харж болно. Гэрээ авчраа бүгдээрээ нүүгээд хүрч ирээ сууцгаачихсан тийм ээ. Тойроод дүүрэн болсон. А хоёрдугаарт бол яг хүмүүсийн хандлагаас нь харж болно. А нэгдүгээрт бол монголчуудад тэр барилга байшинг одоо бариад хадгалаад хэдэн зуун жилээр нь хадгалаад ер нь юмыг ингэж хадгалж хуримтлуулах, барих, байгуулах тийм соёл одоо маш хязгаарлагдмал байсан учраас ер нь барилга байшингаа бол дор нураачвал нураачихна. <laughs> Нэг тэр үнэ цэнийг одоо мөнгө талаас нь л хардаг юм уу гэхээс бол тэр түүхэн талаас нь ч юм уу нэг харахгүй л байх шиг санагддаг. Тэгэхээр ер нь бол нэг тийм хайнга хандаад байх шиг санагддаг ер нь хотынхоо. Одоо яг бид нар чинь суралцаагүй ийм хотын соёл суралцаагүй учраас тэр харагдаад. А нүүдлийн соёл яг архитектурт яаж нөлөөлж болох вэ? А гэх юм бол би бол маш их шийдлүүд байгаа. А би бүр дэлхийд даяараа ч хүмүүс энэ санааг бол авах боломжтой. А тийм шийдлийг бол яг манай нүүдлийн соёл тэр философи бол өгч чадна гэж бодож байгаа байхгүй юу? А хамгийн наад зах нь гэхэд хүн амьдрахад бол маш энгийн байгаллаг одоо байгальдаа ээлтэй тийм Minimalist eco. Тийм, одоо тийм аймаар хүнд үнэтэй цэнтэй юм бас хэрэгтэй үгүй юу те? Одоо нүүдлийн соёл чинь маш бага юм хэрэглэдэг байсан. Дээрээс нь хүний биед байгальдаа ээлтэй материалыг ашигладаг байсан. Монгол гэрийг аваад үзэх юм бол материал нь бүгд одоо хүний биед сайн, байгалийн гаралтай, байгальдаа ээлтэй, хүнд ээлтэй хэлбэрийг нь аваад үзэх юм бол маш байгаллаг гэрийг ингээл ерөөсөн харахад бол бид нар чинь гэр ингээл яг л байгалийн нэг хэсэг яг ингээл бүр холоос харвал зүгээр мөөг ингээл байж байгаа юм шиг харагддаг шүү дээ тий. Тэгэхээр энэ өөрөө нэг ийм байгальдаа маш гоё ингээд сууж зохицож өгсөн тийм шийдэл шүү дээ. Тэгэхээр яг заавал гэр барь гэхгүй ч гэсэн тэр нөгөө нэг хэлбэрийн шийдэл хүртэл өөрөө одоо хүнд өөртөө маш таатай байхгүй, дотор нь ч ээж гадаанаас ч харахад хүний сэтгэл зүйд маш таатай байхгүй тий. Аа тэгээд агаарын тэр нөгөө нэг солилцоо нь хүртэл гэрийн солилцоо маш сайн гэдэг юм лээ шүү дээ. Тэр чинь нөгөө нэг одоо дээрээсээ тэгээд нэг ийм. Одоо хэлбэр нь ингээд агаар ингээд орж ирэхэд ерөөсөө саадгүй орж ирдэг. Салхи хаанаас ч исэн ингээд орж ирэх боломжтой цонхны тэр нөгөө байршил нь тэгэнгүүтээ ингээд гэр ингээд эргээд ингээд цикл нь ингээд их зөв гэдэг юм байлээ шүү дээ. Агаарын солилцоо маш сайн явагддаг гээд. Тэгээ нар бол ерөөсөн бараг бүтэн өдөржингөө харах боломжтой ч гэдэг юм уу. Тэр шийдлүүдийг бол барилга дээр бол архитектурын хувьд авах боломжтой байхгүй тий. Одоо минимал гэдэг имийг одоо байнга ярьж байгаа шүү дээ. Манайд одоо сүүлийн үед их ярьж байгаа, одоо барууны орнууд бол хичнээн 10 жилийн өмнөөс ахуулаад яриад эхэлсэн. Тэнд бол яг үндсэндээ яг ижилхэн санаанууд бол явж л байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар бол эндээс авах юм маш их байгаа. Тэр гадны заавал имийг дуурайх бол нэг тийм аймар үнэ цэнтэй эсэхийг бол би мэдэхгүй л байна. Түүхэнд Монгол архитектур гэж байсан болов уу? Байсан гэж бодож байна уу? Хэрэв байсан бол ямар хэв шинжтэйгээр тэр нь одоо ингээд онцлогууд нь гарч ирсэн бэ? Агуулга гэдэг юм уу те? Одоо хэлбэр нь юм уу? Эсвэл өнгө будаг нь юм уу? Загварын хувьд гэдэг юм уу? Орон зайн бүтцийн хувьд гэдэг ч юм уу? Яг манай Монголд одоо байсан архитектур гэвэл одоо хамгийн дээр үеийнх нь одоо гэр байх. А хоёрдугаарт одоо сүм хийд дараа нь баригдчихсан. Тэр бол гадны соёл шашин Монголд орж ирж, тэгээ тэдний соёлыг дагаж ирсэн л барилга байгууламж, өнгө хийц бол орж ирсэн. Яг монголчуулсан юм бол байдаг байх. Тэгээд бас нэг юм хотчоод ирэнгүүт хашаа гэж нэг юм, одоо манайх чинь хашаа гэж одоо хаа ч явахгүй юм хашааны соёл нь шүү дээ тий. Одоо гэр хорооллын хашаа гэдэг энэ бас нэг юм сонин соёл шал хаа ч явахгүй тийм соёл гараад ирсэн. Яг хөө тийм хашаатай газар зөндөө л идэх тийм гудмаараа ингээд хашаалцсан ер нь юм би бараг л сайн мэдэхгүй. Тэр Аргентины бүр хойд хэсэг тэр Салта гэдэг хотоос хойшоогоо Аргентины уугуул иргэдийг чинь ерөнхийд нь бол хядаад хаячихсан шүү дээ. Европчууд бараг үндсэнд нь тэр чигт нь хядаж хаяад маш цөөхөн үлдсэн хүнээ хөөрхий хүмүүсээ тэр нэг маш үржил шимгүй Аргентины хойд хэсэг рүү хөөгөөд гаргасан байдгийн. Тэгээд яг тэрүүгээр би нэг машинаар явж үзсэн юм. Боливиас ингээд Салта руу явж байхдаа ингээ харсан чинь манай хөдөө сум шиг юм билээ, нэг тийм хашаануудтай, тэгээд нэг юм байшингуудтай, тэгээд ер нь яг л манай сумын хүүхдүүд шиг хөл нүцгэн янз бүрийн хүүхдүүд гадаанаа тоглоод нэг тийм хашаархуу юм харсан. Бусдаар бол манай Монголын шиг ийм модон хашаатай ийм урт урт гудамжтай газар ер нь л би хараагүй шүү юм модон хашаа. Тэгээ энэ бол бас нэг их сонин, бас энийг давуу тал болгоод би тэр Гандамуй дээр тэр гадна талын тэр ашиг хийцэн ба надад аягүй таалагдсан байхгүй. Энэ өөрөө аягүй сонин шийдэл болгоо биднийг давуу тал болгож бид нар харах бас боломжтой. Ер нь бол энэ бидний энэ ой тоонд үлдсэн аягүй сонин шийдэл модон. Тэр яг зүгээр би байхгүй байсан биш байсан. Тэгэхдээ хязгаарлагдмал шийдлүүд байсан. Тэгэхдээ би бол ялангуяа гэрийн хувьд тухайд бол яг түрүү чи ярьсан шиг тэр гэрт амьдарч исэн тэр хүмүүсийн амьдралын хэв маяг болвол авууштай маш ихтэй. Тэр энэ бол хязгааргүй задалж маш их юмд биш те энийг ашиглах боломжтой гэж бодож. Жоохон дэлхийн асуулт дахиад нэмж асуумаар санагдаад. Монгол яг манай Монгол өнгө гэж ямар өнгийг хэлж болох бол та? Монгол өнгө үү? Тийм. Одоо улаан цагаан ногоон гэж зөндөө олон өнгөний төрлүүд байгаа шүү дээ. Монголын өнгө гэж юу? Таны бодлоор. Тэр чинь тэгэл одоо Монголд ч өчнөө олон юм байгаа. Тэгэхээр чин одоо ч ар хангайг төсөөл гэвэл нэг өнгө байгаа, дунд говийг төсөөл гэвэл нэг өнгө байгаа. Тэгэхээр чин одоо Монголын өнгө гэхээр чин аягүй хэцүү шүү дээ. Яг цэнхэр тэнгэр бол яах аргагүй өстө мөнхийн цэнхэр тэнгэр те. Тэгээд дөрвөн улирлын өнгө бол байгаа. Тэгэл яг хуу яг Монголыг өнгөөр илэрхийл гэвэл одоо цэнхэр тэнгэрийн л өнгө байх даа. Өөр бол Гэтэ ер нь бол зүгээр авъя гэвэл бас аягүй сонин шүү дээ. Одоо жишээлэхэд <clears throat> би тэр нэг уулын нуур гээд газар очисон чинь уулын нуур гээд одоо тэр хойн Чингэлтэй дүүрэгт байгаа та нар мэднэ үстэй тий. Тэр нөгөө нэг хуучин хог байсан газрыг ингээ хогийг аваад тэгээд нэг ийм нуур хийцэн. Тэгсэн чинь гадны хүмүүс хүрж гадны хаан бас их хурц нүдтэй шүү. Тэр байшингийг будсан чинь юугаар яаж будсан гэвэл аягүй сонин. Дээр үед нөгөө нэг айлууд цагаан хэрэглээ нэг ийм уутан дотор хийгээд ингээд хүнжил мүнжлөө ингээд хийгээд нөгөө гэрт амьдардаг айлууд тэгээ ингээд ингээд давхарлаа тавьдаг байсан шүү дээ. Тэнд нэг ийм гараараа нэг ийм дөрвөлжлөөд нэг ийм сонин юм оёдог байсан шүү дээ. Ногоон, улаан, ягаан эднээс нэх хурц хурц өнгөөр нэг ийм төвд маягийн өнгөөр дөрвөлжин дөрвөлжин нэг ийм сонин хэлбэр гаргаад ингээд хийдэг чинь яг тийм өнгөөр будчихсан. Тэгсэн чинь бүр яах аргагүй л тэр одоо бидний бүр сэтгэлд хоногшсон нэг тийм сонин яг монгол өнгө тэнд явж байгаа байхгүй юу? Яг тэр шийдэл тэнд явж байгаа. Тэр аягүй сонин байгаа байхгүй юу? Тэрийг одоо жишээлэхэд одоо хаа нэг газрыг дуурайгаад л одоо яв ягаан ч юм уу ингээл яг бодож болно л доо. Гэхдээ тэр яг чинь аягүй сонин тэр нэг яг тэр одоо дүүрэгт чинь гэр хороол байсан те бүр түүхэн аягүй удаан жил гэр хороол байсан газар штэ. Тэгтэл яг тэрийг авчиад ингээ хийчихэнгүүт аягүй сонин байгаа харагдаж байгаа. Тэгэхээр яг гэгчлэн бид нарт ингээд түрүү чи хэлсэн шиг тэр нөгөө тэр тухайн газар нутгийн одоо цэцэг мод чулуу бүх юмных нь өнгийг нь ингээд аваад яг тэр бүх өнгөний палетаар дизайнаа хийгээд мебелийн цэцэгнийх нь одоо яг нэг өнгийг аваад тэр хийгээд дээрэс нь ширээг нь одоо чулууны өнгөөр ч өгдөг юм уу юугаар ч өгдөг юм ингээл модных нь өнгөөр ч өгдөг юм уу тэг ихэвчлэн ингээл авъя гэвэл бол бид нарт бол асар их өнгөний элемент Монгол ялангуяа шүү дээ маш өнгөлөг газар байхгүй юу. Дөрвөн улиралтай тийм ээ. Тэгэл одоо бүр говиос ахуулаад хангай тэгэл одоо байгаль одоо нуур ингээл бүр асар их олон төрлийн байгальтай учраас бидний өнгө гэж бүр хязгааргүй. Тэгээд нар нь хурц учраас бүр ингээл хязгааргүй өнгөлөг одоо байдаг санагдал та. Тэгэл Улаанбаатарын хүртэл нөгөө гэр хорооллын байшингуудын дээврийг харчаал хүмүүс тэгдэг чинь ямар сонин аймар олон өнгөтэй гэд. Тэгээд нөгөө баруунд чинь болохоор зөвхөн ийм өнгө өг гээд Венец бол жишээлэхэд зөвхөн нэг өнгөөр л дээвэр нь бараг Европын бараг ихэнх орнууд чинь ерөөсө хот нь ийм л зөвхөн өнгөөр байна гээд тэгээд өгцөн. Тэгэл тэрүүгээр өнгө өгдөг. Тэгэнгүүт манай монголчин ингээл бүр цэнгэр ногоон улаан ягаан ингээл бүр битүү олон дээвэртэй. Тэгээ нэр харангуут аймар хөгжилтэй байгаа байхгүй юу? Аймар хөгжилтэй тэгээд нартай болохоор ингээл тэр нь бүр ингээл нар нь ингээл гэрэлтүүлээл бүр ингээл аягүй олон өнгөтэй. Тэгэнгүүтгүй яг болохгүй гэж. Яг заавал Венецийг дуурайж тийм яг ижилхэн өнгөтэй дээвэртэй байх ёстой юм. Тэгтэл хүмүүс нь өөрсдөө аймар олон характертай аймар дураараа тий. Тийм учраас яг тэгвэл яг тэр бидний л илэрхийлэл байгаа байхгүй тий. Яг л бидний нөгөө нэг хүн чинь би ингээд ном ногоон дээвэртэй болно хажуу талын аль цэнхэр би шал өөр хийнэ гээл ингээл хийдэг. Тэр чинь яг бидний л яг илэрхийлэл тий. Тэгэхээр нэг яагаад чинь бас нэг тэрийг бас нэг юм позитив талаас нь харуул аягүй зүгээр байдаг байхгүй. Тийм тэгэхээр яг өнгө бол үнэхээр хязгааргүй л гэж би хэлнэ ер нь бол. Тэгээ одоо ингээд Улаанбаатар хотыг гэх юм бол миний төсөөллөөр ийм саарал өнгө харагдаад байдаг байхгүй юу? Ааха. Ерөнхийдөө хар саарал, хар саарал. Яг барилгууд нь ингээд нэг юм шар туяатай, ихэвчлэн шаргал шар туяатай. Тэг ингээд таны хэлсэнчлэн дээврийг нь ерөөсөө нэг тэгж анзаарч харж байгаа. Гэтэ яг тэр чинь бол өвлийн өнгө шүү дээ. Саарал өнгө чинь бол өвлийн л өнгө. Зун бол бас их хурц тод шүү дээ. Тэгэл нэг ийм болсон болоогүй муухай ногоон гэрэл мэрэл тэгэл одоо өстө бүр аймар эриэн шүү дээ. Юу саарал. Улаанбаатар нэрээс түм буман өнгө эрээ бүр дээр үе эриэн л гэсэн үг. Одоо бол эриэн чинь бас их юутай болцсон шүү дээ. Төлөвлөлттэй болцсон. Одоо ингээл үгүй бүр гамшиг энэ хотын энэ төлөвлөлтөнд өгдөг хүмүүс нэр юу харж хийдгийг энэ аймар муухай ногоон гэрэл тэгэл бүр тийм нэр яаж ийм юм хийдгийг нэрээ би бүр нэрээ гүрнүүдийн тэр дээдэлтэй яа яамын гүрний тэр нөгөө морьтой ягаан гэрэл мэрэл ял гачаа гачаа гэрлүүд. Тийм одоо бүр ингээд одоо тэр нөгөө юу вэ штэ нөгөө нэг богдын хүмүүсийн хойд талд нэг хотын юу хийцэн штэ нэг хотын нэг юм рекламын нөгөө нэг гэрэл самбар хийцэн те тэрний доод талд нэг бүр аймшгийн эрээ нэг баахан барласан юм ингээ хийчээд цаад талд нь улаан цэнгэр мэнгэр гэрэл хийгээд тэр нь бүр дээр байгаа нөгөө рекламаасаа илүү бүр хүн аймар эрээ юм ингээ доор нь бүр ингээд тэгээд дээд талынх нь реклам нийлээд бүр өстө учир толгойгоо олдохгүй эрээ юм тэнд бүр нэрээ бүр хамгийн муу юм шийддэг хүнийг уралдуулаад ингээд бараг тэр уралдаан түрүүлсэн хүн хийсэн юм байшин нэрээ бүр тэр ногоон гэрэл мэрэл нэрээ бүр супер ээ. Уул нь манайд аюу тийм олон төрлийн байгалийн өнгөтэй олон гоё гоё тийм юунууд нь байгаад байдаг. Бид нар өөрсдөө тэрийг зөв ашиглаж чадахгүй байгаа. Тэгээ ер нь бол тий байгаа юмаа бол одоо зөв харж хийж чадахгүй тэгээд байгаад байна тийм үү. Тэгээ ер нь бол яг зүгээр үнэхэрийн одоо тэр мэдрэмж одоо тэр урлагийн мэдрэмж болвол үнэхээр дутагдаж байна. Тийм хүний оролцоо үнэхээр дутагдаж байна хотын төлөвлөлтөнд. Бат-Үүл дарга бол хамгийн анхны тэр бидний зохион байгуулсан манай байгууллагаас зохион байгуулсан тэр Венецийн биенналд монголчуудыг оролцоход Бат-Үүл дарга хамгийн анх сан босгож өгсөн шүү дээ. 200 мянган доллар босгож өгсөн. Тэгээд Бат-Үүл дарга очичоод ингэж хэлж ирсэн юм. Венецийн биенналыг би ерөөсөө ойлгосонгүй яагаад ийм бараан юм, яагаад ийм аймар одоо хурц ийм асуудлуудыг дандаа гаргаж тавьдгийн ер нь юм одоо урлаг гэдэг чинь бол их гоё идэг гэд хэлж исэн. Тэгээ яг үнэхээр монголчуудын ойлголт бол яг тийм л идэг. Гэхдээ Бат-Үүл дарга нэг сонин юм хэлсэн. Тэр нь болохоор. Энд би харин нэг л юм ойлголоо. Хүн өөрөөрөө байна гэдгийг л би энд харлаа. Би бүр ажилчдаа авчирмаар, манай ажилчид байнга хүний юм хуулбарладаг. Байнга энэ тэндээс ингээл copy paste, copy paste. Ерөөсөө өөрөөрөө сэтгэнэ гэж байдаггүй. Энд ерөөсөө жинхэнэ өөрөөрөө хүн сэтгэдэг хүмүүсийн л ажил хийдэг юм байна. Тэгээд энийг авчирч үзүүлмээр байна гэсэн байхгүй. Тэгээд үгүй Баттуул дарга, та хэвээ бүр зүгээр л яг гол point ыг тавлаад харчлаа. Үнэхээр энэ урлагийн чинь хамгийн чухал юм бол өөрөөрөө байх. Бидний өнөөдөр урлаг гэж ойлгоод байгаа юм хүртэл copy paste гэхгүй. Ихэнх нь copy paste. Дандаа дуурайсан Европ урлагийг дуурайсан, гарan барилыг дуурайсан, Монголыг л зураад байгаа болохоос яг үндсэндээ тэр л нэг юм илэрхийлэл яваал байдаг тийм. Тэгтэл яг өөрөөрөө байх, тэгж бүтээлч байх хүн маш цөөхөн байгаа байхгүй юу? Тэгэхээр яг тэр бүтээлч байна гэдэг бол хүн үнэхээр өөрөөрөө байж ээж л бүтээлч юм. Тэгэхээр тэр нэг өөрийнхөө мөн чанар, эргэн тойрондоо байгаа юмныхаа мөн чанар, давуу талыг маш хурцаар харж чаддаг. Тийм хүн л бүтээлч байх болохоос хүний имийг дуурайгаа л аваад тавиад идэх хүн бол бас одоо яг бүтээлч гэж хэлэхэд хэцүү байгаа байхгүй. Тэгэхээр хотод бол яг тийм сэтгэхүйтэй хүн үнэхээр дутагдаж байна. Манай тийм хүү урлагийн хүмүүсийг ингээд яаж юм орон зай байна гэж харж байгаа. Одоо нэг яг бодит байна. Орон зай хувьд ярьж байна л урт цагааны гудамж гэдэг ч юм уу тийм. Ингээ бүтээлийн туур байна гэдэг гадаадын юмнуудыг бол одоо гадаад гэхээр бас яаж ательерүүд байдаг шүү дээ. Ательерүүд байдаг бүр street ингээ бүгд ингээ байж байдаг ч юм уу тийм. Тэгээ тийм хүү боломжтой газар танд ер нь тийм зөндөө шүү дээ. Гэр хороол байна, Гандан байна. А урт цагааны гудамж байна. Урт цагааны гудамж бол бүр өстэй стратегийн хувьд бол үнэхээр аягүй сонин байхгүй юу? Яагаад гэвэл яг тэр гудамжны одоо тэр одоо өргөрөг гэх юм уу те яг тэр тэнхлэг дээр Улаанбаатарт бол тэр чигтээ юм түүхэн музейн хэсэг байгаа байхгүй юу? Хамгийн зүүн хэсэг нь одоо үндэсний модерн арт галерейгаас ахуулаад тэгээ хөгжмийн зэмсгийн музей, хуучнаар байгалийн музей одоо Чингис музей болгож байна. Тэр нэг өөр одоо түүхийн музей, тэгэнгүүтээ зам газрын музей, тэгээд тэнд баахан эртний антик shop ууд байгаа. Тэгээд л шууд урт цагаан явж байгаа байхгүй юу. Тэр цаад талд нь Гандан байгаа байхгүй юу. Энэ бол ингээд тэр чигтээ одоо тийм соёл урлагийн одоо яг тийм түүхэн хэсэг явж байгаа байхгүй Улаанбаатар хотын. Ер нь бол Бөмбөрийг авч хаяад урт цагааныг хэрэв одоо яг урлаг соёлын бүр бодлоготойгоор ингээд хийх юм бол ерөөсөн тэр маш сонирхолтой тийм одоо гудамж үүсэж байгаа байхгүй юу? Яг ийм их урт гудамж үүсэж байгаа юм. Тэгээд ер нь бол одоо Бээжин эднес чи яг тэгж аюу сайн ажиллаж байгаа шүү дээ. За Тайван, за яг Солонгос эднест би харсан. Япон эднест яг тийм district зөндөө байгаа. Одоо яг ингээд одоо жишээлэхэд Бээжинд тэр нөгөө Art District 798 гээд газар байсан шүү дээ. Хуучны үйлдвэрийн тийм том district ийг тэр чигт нь аваачаад урлагийн болгочихсон. Тэгээд тэр чинь улсаас зориудаар ингээд маш хямд үнээр ингээд туристийн өгöd. Тэгээд дараа нь болохоор тэр дараа нь нөгөө тэр үнэ цэн нь өссөн байхгүй юу. Урлаг байгаа газар болгон үнэ цэн маш өсдөг. Тэгэл үнэ цэн аймар өсөөд ирэнгүүт баахан бар маар сав тэгэл нөгөө coffee shop моп гээл баахан газрууд ирээл тэгэл нөгөө тэр үнэ цэн аймар өсөөл ирээл тэгэл баахан амьтад тэнчээ ингээл нөгөө шамбааралдангуут нөгөө уран бүтээлч үргээд яваад өгчих байхгүй юу. Үргээд өөр газар руу яваад өгсөн. Яагаад гэвэл тэр ингээд битүү л нэг ийм нөгөө нэг бүр анхны нэг тийм интимний нэг ийм сонирхолтой байсан одоо юм нь байхгүй болонгуут ингээ явчихж байгаа. Тэгсэн ч гэсэн тэр тэртээ тэргүй хуучин байснаасаа байтугай хотын бүр шал өөр хэсгүүдээс ч хамаагүй илүү үнэ цэнтэй, хамаагүй илүү сонирхолтой бүтээлч газар болоод үлдчихэж байгаа байхгүй юу. А тэгэнгүүт дараа нь яасан гэхээр яг нөгөө фудон house уудын үлдэгдэлтэй тийм газар Бээжин дахиад төлөлт хийж байгаа байхгүй юу. Дахиад төлөлт хийхдээ хэд хэдэн газар ингээ point лоод ингээд уран бүтээлчдийг оруулчихж байгаа. Үнэгүй аж түрээслүүлээд ингээ оруулангуутаа тэнд ресторануудыг, бааруудыг урьж байгаа байхгүй. За та нарт эхний нэг жилд түрээсийг чинь бүр ийм доор байлгана. А энд ингээ хүмүүс ирээд хүмүүс ингээд бүр бусаад дахиад хүмүүс ингээ нүүгээд иртэл та нарыг бол ингээ амьдруулах тийм одоо боломжтой үнийг та нарт ингээд өгнөө гээд тэр газруудыг улс нь ингээ худалдаж аваад тэгээд бас тэндээ ингээд нөгөө гуанз нөгөө бүр түүхэн одоо тэр Пудон house тай ч юм уу тэр гуанзнууд нь ингээ байж байгаа байхгүй тий. Яг л тэр тэдний соёл шүү дээ тий. Яг тэр соёлоо ингээд яг одоо хадгалаад тэгээ хийж байгаа байхгүй тий. А жишээлбэл Гванжу гэдэг одоо Солонгосын одоо тэндхийн ардчиллын бэлэгдэл гэдэг тэр нөгөө нэг баахан ардчиллын одоо бослого хийсэн оюутнууд алуулсан хот шүү дээ тий. Тэнд чинь одоо Asia Culture Center гэдэг нэг газар байдаг. Тэнд бол ингээд жишээлэхэд. Хаа тэр дэ үеийнх нь ингээл нэг ийм принт хэвлэх үйлдвэр, гуанзнууд ингээл эмээ өвөөгийн одоо нэг загас шардаг газар мазар гээл бүр битүү тийм газар гэнтхэн ингээд газар дор цөмлөөд тэр төв байж байдаг байхгүй юу? Тэгэл хэрэв ингээл тийм бүр дээр үеийн тийм сонин дистрикт дотор ингээл явж явж байтал гэнтхэн ингээл нэг юм аймаар орчин үеийн шулан ингээд дөрвөлжин ингээд нэг юм сонин жижигхэн байгууламж харагдаал тэг харангуут тэр нөгөө лифт, тэг лифтээр ингээд буунгуут давхар нь нөгөө дандаа би нэгээс ингээ би долоо хүртэл доошоо явдаг. Яг ийм сонин газрын ингээд ийм гав дотор харь гарагийн онгоц ирээд ингээд буучихсан юм шиг тийм төв байдаг байхгүй юу. Тэгэнгүүт яаж юм гэхээр тэр аягүй сонирхолтой байна. Яг тэр түүхэн өнгө төрхийг тэд эвдэхийг хүсээгүй байхгүй юу. Яг хэвээрэнгээр нь үлдээд яг бол тэр түүх. Манайхан болохоор балиар муухай гэр хороол заваан гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгтэл тэр өөрөө маш сонин, одоо гэр хороол чинь өөрөө маш сонирхолтой байхгүй юу. Тэнд дэд бүтцийн нөгөөд одоо ногоон байгууламжийг өөрсдөөр нь ингээ бий болгоод ингэх юм бол яг хамаагүй тэр байшингаа дотор нь барьж болно. Хажуудаа гоё ногоон зөлөн дотор гэр байж иж болно шүү дээ. Зундаа хүүхдүүд тоглодог аймаар гоё те. Хаягаа сөхчөө тэр ногоон цэцэг мэцэг ингээд хаяагаараа хараад хүүхдүүд дотор нь тоглож идэг ямар гоё органик билээ те. Тэрийгээ бид нар одоо л хадгалаад байж иж болно шүү дээ. Аймаар гоё шийдэл байхгүй те. Тэгэхээр бид нар байгаа тэр одоо өөрсдийнхөө өгөгдөл дээр л маш сайн ажиллах хэрэгтэй. Тэгэхээр тэр Солонгосын тэр одоо Asia Culture Center Ванжугийн тэр бол яг тэр мөн байгаа байхгүй. Яг тэр түүхэн хүмүүс яг хэвэрэнгээр ингээд ажиллаад явж байгаа. Тэгтээ мэдээж хэрэг тэр дотор бол шийдлүүдийг бол өгсөн. Венец ч гэсэн ингээд харангуут чинь аймаар хуучны байшингууд оронгуут ингээл яг л нөгөө модон ялуун яг тэр хэдэн зуун жилээрээ хэвээрээ байдаг, тэр хэзээ ч нураадаггүй нэг ширхэг тоос авахад хотын цахилгаанаас солиход нөгөө юу яадаг зөвшөөрөл авдаг шүү дээ. Бүр байшингийнхаа дотор хүртэл тоосгоо сольж чаддаг шүү дээ. Бүр зөвшөөрөл аваад бүр хурлаар орж иж тэрийг сольдог. Тэгээд яг тэрийг ингээ хадгалсан мөртлөө маш орчин үеийн шийдлүүд бүгд байгаа байхгүй. Тэнцээ чинь агааржуулалтын, халуун хүйтний шийдлүүд, дулаалгын тэгэл одоо бүх шийдэл бүр ерөөсөө л аймаар орчин үеийн бүх юм байгаа мөртлөө харахад яг ийм хуучны юм нь бол хадгалагдаад байж л байгаа байхгүй тий. Таны хувьд манай Улаанбаатар хотын түүхэн дурсгал барилга гэвэл та ямар барилгуудыг хэлэх вэ? Байгаа юу? Байна гэж харж Бүгд л шүү дээ. Тэр чигтээ түүх шүү дээ. Өнөөдрийн байгаа байшингууд хүртэл түүх шүү дээ тий. Тэгэхээр бидний одоо би зүгээр нэг Женевд очичвал Европын хотуудаас нөгөө Женевд хамгийн анх очиод аймаар гайхаж байсан байхгүй юу? Би нөгөө Ленинградад 7 жил амьдарч исэн. Яг тэр чинь бол маш сайн төлөвлөлттэй хот шүү дээ. Одоо классик хотууд дотроо болвол одоо хамгийн гайхамшигтай хотуудын нэг тооцогддог. Тэгэл яг дараа нь Парис эднээс гэл үзэж байгаад Женевд очиод гайхаж байсан байхгүй. Женевд өөрөө ерөөсөө тийм гайхамшигтай одоо тухайн үед надад тэр байшин хотууд бол их гайхамшигтай санагдаж байсан. Гэхдээ одоо бол миний өнцөг бас нэлээд өөрчлөгдсөн. Тэгээд Женевд очисон чинь манай одоо хотын хамгийн одоо нэг Монголын элчин сайдын яамд ажилладаг залуу авчиад одоо Женевийн хамгийн одоо хуучны байшин бол энэ гэхэд яг манай 40 50 мянга шиг бараг тэрнээс нэг тийм сайнгүй шахуу тийм байшинтай тийм хэсгийг үзүүлж ирсэн байхгүй юу. Тэгээ энэ бол аягүй түүхэн байшин гэж үзүүлж ирсэн. Тэгээд би үнэхээр гайхаж байсан байхгүй бүр ингээл нөгөө нэг Женев гэж байнга сонсдог болохоор л би нэг яагаад ч л Европын классик хот шиг бодсон тэр их дээр үед л дээ. Тэгээд яг тэрнээс хойш бол өөр янз бүрийн л одоо хотууд үзэхэд ер нь бол зүгээр түүхэн юм бол түүх юм. Би одоо жишээл тэр их олон жишээн дээр ярьсан тэр хэлмэгдлийн хөшөө гэл одоо нэг юм байдаг шүү дээ манайд тэрийг одоо хараад жишээлхэд тэр хэлмэгдэлт болсон гэж одоо айдас бол надад хэзээ ч төрдөггүй байхгүй юу одоо тийм аймаар надад бол санагддаг тэр түүхийг бол надад би бол одоо аливаа юм хэрвээ ямар нэгэн тухай ярих гэж байгаа бол тэр түүхийг бол тэр хүнд их хурц тодоор сануулах ёстой гэж бодож. Жишээлэхэд манайх тэр хүнийг буудаж алж исэн нэг амбаарыг өнөөдөр хүртэл хадгалж исэн бол ямар аймаар том түүхэн дурсгал байх вэ те хүн болгон араа ороод энэ байшин дотор одоо тэдэн зуун мянган хүнийг энэ хана руу нь харж харуулж байгаа л буудаж исэн тэр мөртөөгөө тэр яг одоо тэр хэл элэгдсэн одоо модон нэг хэвээрээ те ингээл байж байсан бол тэр бол өнөөдөр өчнөөн олон хүмүүс очиж үзэх түүхэн үзмэр байх байсан шүү дээ. Тэгэхэд тэрийг ажил нураагаад одоо айл хэдэн хэмхлээл тэгээд л устгаад хаячихсан. Тэгэхээр чинь одоо нэг юм түүхэн юмны үнэ цэн гэдгийг одоо гэр хороолол хүртэл түүхэн юм тийм ээ. Тэгэхээр энийг ингээд үнэ цэнийг мэдээд тэрийг ингээд их зөвөр хадгалж зөвөр харж ашиглах юм бол энэ бол ерөөсөө л түүхэн үнэ цэнгүй юм гэж юу ч байхгүй. Тэгэхээр яг тэрэнд бид нар яг ямар шийдлийг оруулах вэ гэхээр дэд бүтцийг оруулж хэрэгтэй. Тэр ногоон байгууламж, хүнд таатай янз бүрийн юмнууд нь хавь урд нь байх ёстой. Тэрний яг үн цэнийг ингээд ашиглах гэдэг нь одоо музейн үзмэрээр ашиглах уу, хүн амьдрах уу, эсвэл паркаар ашиглах уу ч гэдэг юм уу, зорилго нь л өөр болохоос ер нь бол бид нарт байгаа бүх юм үнэ цэнтэй. Манай Монголын тэгвэл одоо орчин үеийн архитектурын онцлогийг нь та юу гэж харж байна те? Тэр одоо манай архитектурт уламжлал нь хадгалагдаж байна уу? Манай Монгол уламжлал хадгалагдсан гэж харж байна уу та? Тусагдаж байна гэж харж байна. Манай Монгол уламжлал гэхээр яг одоо сүм хийдээ бол ихэнх нь устгаа хийсэн. Одоо цөөхөн сүм хийд байна. Манай Монголд Чойжин ламын музей, Богдын музей, Гандан гээд л одоо маш цөөхөн газар үлдсэн байна. Яг одоо хотын хувьд аваад үзвэл хуучны шавар байшингууд бол одоо бараг байхгүй болоод дууссан. Тэгээд одоо энэ одоо хичнээн газраа зараал одоо дураараа баахан юм ингээ барьсан ч гэсэн л одоо манай түүх нь л юм шүү дээ. Одоо тэгэл нэг европчуудыг дуурайхан дуурайгаа дуурайхгүй ингээд л одоо дураараа л баахан юм барьлаа. Эцэстээ энэ бол ингээл түүх. Бид нар монгол хүн тухайн үед сэтгэхүйн яаж ажиллаж исэн яг л тэрний л одоо толь тусгал учраас би бол энийг заавал устгаал муухай гэж муучлаал гоочлоол одоо ингээд ах бас шаардлагатай эсэхийг би сайн мэдэхгүй байна. Тэгэхээр орчин үеийн барилга дотор яг би шилэн барилганд бол би бол хувь хүндээ бол дуртай. Шилэн барилганд яагаад дуртай вэ гэхээр шилэн барилга их сонирхолтой нь тэнгэрийг нөө тусгал болчдөг шүү дээ. Одоо ингээд үүлтэй бол үүлтэй, нартай бол нартай. Тэгэхээр нөгөө толь шиг ингээд яг байгалийг тусгаад өөр дээр ойлгоод идэг учраас яг нэг ийм байгалийн нэг хэсэг юм шиг харагдаад идэг байхгүй юу. Нэг ийм усны тусгал ч юм шиг, далай ч юм шиг нэг ийм нэг тиймэрхүү мэдрэмж өгөөд идэг учраас би бол шилэн байшинд айгүй дуртай. А яг нөө яг хэлбэрүүд бол гайгүй Улаанбаатарт барьж байгаа ихэнх шилэн байшингууд бол дажгүй хэлбэртэй хийгдээд байгаа. Тэгээд яг ийм одоо нөгөө конкрет мөртлөө их өндөр байшингууд бол ер нь жаахан таагүй. Ялангуяа тэгээд их муухай өнгөтэй бол их хэцүү, зохиогүй өнгөтэй бол их хэцүү санагдсан шүү дээ. Тэдний бол өнгийг нь арай жоохон зохистойгоор жоохон өөрчилчихвөл дээр иж магадгүй л санагддیں۔ Гэхдээ зүгээр Шанхай эдийн засгийн тэр өндөр байшингууд бол аймар шүү дээ. Гонконг эдийн засгийн тэр байшингууд бол зүгээр л конкрет одоо ой мод шиг шүү дээ. Ерөөсөө л ямар ч одоо хүний сэтгэлд таалагдахааргүй зүгээр л ингээл аймшгийн өндөр юмнууд л зүгээр ингээл битүү авч өөрөө хийцэн. Ер нь бол жаахан таагүй шүү дээ. Тэгэл яах аргагүй том хотуудад бол тиймэрхүү юмнууд одоо зөндөөл баригдахын тэгэл тухайн үеийн бодлого тэгэл тэр мөнгөний боломжоос шалтгаалаад баригдаж байгаа учраас тэнд одоо бид нар бослог гаргаад ч нэмэргүй. Гэхдээ бидний одоо хүсэх юм бол яг дэд бүтцийн шийдлүүд ногоон байгууламжаа л тэнд дотроо л маш сайн тусгах дээр л их сайн анхаарах хэрэгтэй. Тэгэхээр яг зүгээр маш гоё байшин барина гэдэг бол мөнгөний асуудал байдаг учраас барьж байгаа хүн болгон тэрийг том том архитектурын гоё гоё шийдлүүдийг бол барих чинь ерөөсөө л мөнгөний асуудал учраас тэрийг хүчлэх бас боломж маш муутай. Тэгэхээр яг хүний амьдрах нөхцөлд хэтэрхий харш биш байх гэдэг үндсэн нөхцөлүүдийг л маш сайн стандартыг суулгаж өгвөл тэр их хатуу шаардж явах нь л хамгийн наад захын хэрэг л болчхоод юм л да. Та ирээдүйн архитектурын талаар ямар бодолтой байна вэ? Ямар өөрчлөлт биднийг одоо хүлээж байгаа вэ? Сорилтууд нь юу байдаг бол те? Ирээдүйн архитектур одоо яг байгаа шиг бид нар барилга бариад ийм хотод ирээдүйд амьдраад байх болов уу? Эсвэл одоо нэг техникийн өөрчлөлт дөрөвдүгээр аж үйлдвэрүүд гараал те AI гарч ирээд бид нар чинь машин хүртэл өөрөө автоматаар явдаг болоод те ийм нөхцөл бид нар заавал өөрсдөө машинтай байх шаардлагагүй болно. Тэгэх юм бол машин зохиолоод хэрэггүй болно. Тэгэхээр социализмын үед мөрөөддөг шиг үү? Нэг зам гэдэг юм чинь өөрөө ногоон байгууламж болчихно гэдэг ч юм уу те. Нэг тиймэрхүү ингээд төсөөллүүд ингээд явдаг байхгүй юу? Тэрний талаар та ер нь жоохон төсөөлж үзсэн. Яг нь ирээдүй гэдэг чинь хаанахын ирээдүй гэдгээс шалтгаалаад ер нь асуудал бол их өөр шүү дээ. Баян оны орны ирээдүй юу, ядуу орны ирээдүй гэдгээс шалтгаалаад ер нь тэр шийдэл ямар болох вэ гэдэг чинь шал өөр өөр одоо төсөөллүүд үүсгэж байгаа тийм ээ. Тэгэхээр тэн дээр бол тааж буудаж ярих бол айгүй хэцүү шүү дээ. Тэр үед одоо хүмүүсийн сэтгэл зүй ямар ах уу,. Одоо хандлага ямар байх уу, улс төр ямар байх уу гэд ерөөсөө тэл бүх юм тэрнээс хамаарна шүү дээ, тий. Тэгэхээр тэрэн дээр бол надад төсөөлж нэг бодох юм бол хэцүү. Зүгээр яг хав мөрөөдөөд, зүгээр өөрөө яг хүсч мөрөөдөөд бодох юм бол хичнээн өндөр одоо том метрополис хотуудад бол жишээлэхэд түрүүчийн хэлсэн шиг одоо өндөр давхаргууд дээр ч гэсэн ногоон байгууламжийг, тий. Би одоо хүртэл одоо гэрийнхээ нэг том балкон дээр мод тарих гэж байна. Бүр ингээ мод ингээ бүр ургаад манай хамгийн дээд талын давхар байхгүй юу. Тэгээ харахаар нөө гадаа байгаа мод шиг ингээд ургах гээд би яг одоо өнөөдөр тэр аав ээжийнх амьдарч исэн газраас нөгөө нэг тэнд өөр юм барих гээд нэг газарт нь мод исэн, тэрийг би авч гин. Тэгээ аваад авчираад би тэнд авчиж балкон дээр суулгах гэж байна л да. Тэгэхээр тэгсэнчлэн одоо айлууд жишээлэхэд одоо манайх бол жишээлэхэд яг уу зүүн тишээ, баруун тишээ аюу гоё одоо юутай байсан юм. Одоо харагдцтай байсан байхгүй. Тэгсэн чинь баруун талд аягүй балиар байшин ирээд баригдсан байхгүй юу. Тэр бол бүр харах болгонд өдөр болгон миний стрессддэг байшин байхгүй юу. Аягүй муухай байшин. Муухай шидэлтэй, муухай өнгөтэй. Тэгээд их нэлээд ойрхон. Тийм учраас би тэр байшин барихгүйн тулд би тэр модыг балкон дээр тарих гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр би зундаа модныхаа цэцгийг хараад өвөлдөө болоод ятгад сарайгаад тэр модын ингээд <laughs> ятгад мөчрөөр нь тэр байшингийн тал нь алга болоод ингээд хараад сууж ийн гэж бодоод би тэр модыг тарих гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тийм шийдлүүд бол байгаа л да. Тэгэхээр айлууд залхууралгүйгээр нөгөө нэг балкон дээрээ цэцэг тариад, мод тариад ер нь байх бол боломжтой. Гэр дотроо сайхан цэцэг тариад тийм шийдлүүд хамгийн наад захын шийдлүүд байна. Өөр нэг шийдэл бол их сонирхолтой юм би ярья. Манай хүү 2011-ээс 12 онд илүү, 12-оос 13 онд илүү Данид амьдарч исэн. Тэгээ Данид амьдарч байхдаа зүгээр манай хүүхэд ингээд нөө сургуулиасаа ингээд чөлөө аваад ингээд суралцах тийм сонирхолгүй болоод ингээд яг юу хийх юм мэдэхгүй ингээд байх үе дээр нь тэр йогийн төв байсан байхгүй Ананда Марга гээд йогийн төв Данид байсан. Тэгээд тийшээ би хүүгээ явуулж исэн байхгүй юу. Тэгээд манай хүү ч гэсэн явъя гээд ингээ яваад тэгсэн чинь тэд нар яаж исэн гэвэл тэд нар бол одоо ерөөсөө энэ капиталист нийгмийг одоо үзэн яддаг хүмүүс байхгүй эсрэг одоо тэрний эсрэг одоо үзэл бодолтой философитой хүмүүс. Тэгээд тэд нар одоо энэ нийгэм болвол хүмүүсийг одоо системчлээд бүр одоо ингээд бүр тэр маркетингаараа оюун ухааныг ингээд одоо боолчлоод өөрсдийнхөө хүссэнээр юмаа зараад ерөөсөө ингээд өөрсдийнхөө бүтээгдэхүүн болгоод тэгээд ерөөсөө нэг ийм байгаль дэлхийд ээлгүй, хүнд ээлгүй одоо ийм нийгмийг ингээд бий болгоод ер нь одоо ингээд энэ сүйрэл рүү ирж байгаа. Тэгээд үнэхээр өнөөдрийн сүйрлийг бол тэд нар харж лийсэн байхгүй юу? Уран бүтээлчид ч гэсэн хардгийн. Ер нь бол миний ч гэсэн амьдралын их зам л бол яг энэ үзэл бодолтой холбоотой ер нь бол ирсэн. Тэгээд тэд нар болохоор яасан бэ гэхээр ингээд Данид тийм маш том эдлэн газартай тийм фармтай байхгүй юу? Тэгээд тэндээ ингээд нөгөө нэг одоо ногоо тариад хүмүүс тэндээ байшин барьчихсан. Тэгээд тэнд бол хүн амьдардаггүй. Тэгэхдээ хүмүүс хэзээ нэг цагт энд сүйрэл болоход ирж амьдарна гэж бэлддэг байхгүй юу. Тэгээд тэр хүмүүс сүйрээд ирэхэд ингээд амьдраа. Тэгэхээр манай хүү тэнд нөгөө модон ийм наар ингээд хоёр давхар бас наар хийх юм уу шиг ингээд хийлцсэн байл л дээ. Хийлцээд тэгээд зарим нь болохоор тэр яг тэр юун дээр фарм дээр амьдар, зарим нь хотод амьдардаг. Тэгээд тэнд хүмүүс юу яадаг. Одоо ингээд за дайнд болох ч юм уу нэг сүйрэл ингээд болоход хүмүүс гэр оронгүй болоход тэнд очиход хүмүүс ямар ч өөр одоо ямар нэгэн одоо супермаркет ч юм уу эсвэл ямар нэгэн компаниас хамааралгүйгээр тэнд шууд өөрсдийнхөө ууж идэх юмаа тариад амьдраад ерөөсөө боломжтой тийм газрыг одоо үүсгэсэн байж байгаа байхгүй. Тэгэхээр бид нарт тийш бас тийм боломж зөндөө байгаа байхгүй. Бид нар өөрсдөө одоо өнөөдөр нь штэ энэ одоо коронавирусын сүйрэл болоход нь штэ бид нар ямар их бие биенээсээ хамааралтай, ямар нэгэн сүйрэл болоход тэр чигтээ сүйрэхэд бэлэн тийм системийг бий болгоцсон, харилцан хамааралтай одоо системийг бий болгоцсон гэдгийг өнөөдөр харлаа штэ тий. Одоо Герман, Швейцард маск байхгүй. Яасан гэвэл бүх маскыг Хятадад үйлдвэрлэдэг гэсэн. Бүх юмээ Хятадад үйлдвэрлэдэг гэсэн. Тэгсэн чинь хил хаасан чинь эм байхгүй, маск байхгүй болчихсон. Тэгчлэн тий. Тэгэхээр нөгөө нэг одоо бол бид нарт нь штэ одоо гэр хороололд ч юм уу төмсөө тариад, луувангаа тариад, гоё нарийн ногоогоо тариад ингээд ямар нэгэн одоо хүндрэл болоход зүгээр өөрсдийн өөрийн гэсэн эрүүл юмаа ингээд идээл ихэнхийгээ ингээд одоо хэрэгжүүлж явах тийм боломж бид нарт байгаа байхгүй. Тэгэхээр би тийм self sustaining гэж ярьдаг шүү дээ, тэ. Өөрөө өөрөөрөө ингээ амьдрах ингээд одоо манай нүүдлийн амьдрал чинь яг тийм байсан шүү дээ. Ерөөсөө өөрөө бүх юмаа хэрэгцээгээ хангаад амьдардаг, бусдаас хамааралгүй амьдардаг гэсэн шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ шийдэл рүү бол дэлхий буцаад орох гэж шүү дээ. Тэр нөгөө нэг тэр йогийн газар бол аль хэдийн тэднийг бол ойлгоцсон. Мэдчихсэн учраас тэдний философи нь одоо энийг мэдчихсэн учраас ер нь бол яг тэр амьдралаар амьдардаг. Энийг бол хүмүүст түгээдэг. Тэд нар бүр яадаг гэж супермаркетын хогийг ухаж иддэг. Европт хүртэл тийм залуучууд байгаа шүү дээ. Супермаркет чинь биш дээ. Одоо Африкт хичнээн хүүхэд одоо өлсөж үхэж байна. Өчнөөн хүмүүс одоо өлсгөлөн амьдарч байна. Манай Монголд хүртэл хүмүүс өлсгөлөн амьдарч байна. Тэгэхээр баруунд одоо бараг манай супермаркет байгаагаас илүү шинэ ногоог нэг хугацаанд дууссан хаячихдаг шүү дээ, тэ? Сүүм үүднээсээ хаячихдаг. Тэгэнгүүт тэд нар тэрийг эвдэж иддэг байхгүй юу? Одоо манайд энэ Ногоон Баатар гэдэг төсөл дээр бид нар ажиллаж байгаа. Тэгэхэд тэр одоо Мюнхенд ажилладаг герман залуу бид нар дээр ирж ажилласан. Тэгэхэд тэд нар chop party гээд хийдэг гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт супермаркетын хогийг бүгдээрээ авчираад ингээд ширээн дээр нөгөө парти хийгээд ингээд бүгдээрээ нөгөөхийг ингээд зүсээд оройжингоо бүгдээрээ иддэг. Тэгж нөгөө нэг одоо байгалиа одоо хайрлж бага идэж тэгээ хог хаягдал бий болгох дээр тий хэмнэх дээр одоо тийм уриалга гаргаж ажилладаг байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нарт бол ер нь бидний амьдралын хэв маяг бодлого бол бодлогод бид нар энэ бол маш чухал. Тэгэхээр нөгөө миний түрүүн хэлсэн нөгөө нүүдлийн амьдралын тэр философи чинь ерөөс яг энд явж л байгаа байхгүй тий. Хог хаягдalгүй. Одоо бид нар буцаад нүүдэлчин одоо байсан шигээ эргэж очих нь тий, ер нь бол тэр бол бидний маш том шийдэл мөн гэж бодож байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд саяын одоо жишээлэхэд 19 оны Венецийн биенал дээр жишээлэхэд их сонин манайх ингээд яг нэг энэ болж байгаа процессыг яг аягүй мэдчихсэн юм шиг 15 оны Венецийн биенал болохоор яг Монгол ахуй философийн тухай байсан байхгүй юу. Яг тийм бүтээлүүд гарч ирсэн. Манай хоёр маш мундаг уран бүтээлч Энхболд Үнэн Энх гээд хоёр уран бүтээлч гарч ирсэн. Дараагийнх нь болохоор яг сүүрлийн тухай байсан байхгүй юу? 17 оных яг экологийн сүүрэл. Энэ нь юу гэвэл их одоо эрх мэдлийн төлөөх дайн, одоо эд баялагын төлөөх дайн ямар сүүрэл авчрах вэ гэдэг тийм ерөөсө сүүрлийн тухай тийм үзэсгэлэн байсан байхгүй юу? Тэгээд дараагийнх нь болохоор бясалгалынх байсан байхгүй юу? Тэр нь болохоор зүгээр бясалгалынх гэж би шууд хэлэхгүй. Тэр нөгөө хүн өөрөө өөртөө тэр ерөөсөн одоо тэр Жанцан хорлын тэр бүтээл болвол тэр нэг ийм хүний дотоод мэдрэмжийн тухай байсан байхгүй. Дотоод мэдрэмж тэр хувьсэл өөрчлөлтийн тухай байсан байхгүй. Тэгээд ингээд нэг ийм хүн аливаа одоо нэг ийм орон зайтай ч юм уу аливаа юмтай ингээд харьцаанд ороод хүнд чинь ийм бодол орж ирнэ. Эхлээд ингээд мэдэрнэ, бодол орж ирнэ. Тэр бодол тэр хүнийг жолоодсон шүү дээ. Тийм үйлдэлүүд гарч ирдэг. Хүн мутацид орох уу? Тэрэнд ингээд адаптац хийх үү? Эсвэл тэрний эсрэг хөдлөх үү? Эсвэл өөр шийдэл байх уу? Тэ тэрийг ингээд тайван хүлээж авах ч гэдэг юм уу тэ. Нэг тийм юмны тухай өгүүлж ирсэн байхгүй Жанцаагийн ажил бол тэгээд материалын хувьсал, хүн хүний хувьсал өөрчлөлтүүдийн тухай байхгүй. Тэгээд тэн дээр тэр хөөмийн перформанс орж ирсэн байхгүй. Тэгээ хөөми болохоор хөөмичд яг тухайн орон зайг мэдэрч яг тэнд тэр хүн яг юун дээр төвлөрч дотор нь юу мэдрэгдсэн яг тэр авиагаа буцааж гаргаж ирсэн байхгүй. Тэгээд тэр аюу сонин бясалгалын чанартай байсан байхгүй. Тэгээд тэр их сонин одоо ингээд би дотроо анх ингэж бодож ирсэн байхгүй. Тэр аягүй сонин шийдэлтэй юмсан. Ингээд монголчууд бол байгаль дээр анх хүмүүлж одоо тэр анх үүссэн шүү дээ. Тэгээд хүний бий болгосон байгаль дунд хүмүүлж үзвэл яг ямар ах бол гэж тийм туршилт хийсэн байхгүй юу. Гэхдээ тэр бол зүгээр л нэг юм гоё алтаа магтаал очиж дуулаагүй шүү дээ. Тэр чинь бүр орчноо мэдрээд яг мэдрэнгүүт тэр ямар авиа гаргамаар байна яг тэрийг гаргасан байхгүй. Хөдөө хүмүүс чинь тийм байдаг шүү дээ. Ингээд нөгөө нэг яг байгальтайгаа харьцаж авиагаа гаргадаг шүү дээ. Яг тэр экспериментал туршилтыг хийсэн байхгүй юу. Тэгэнгүүт нь шүү дээ тэр хөөмөж би тэгээ тэр яг аймаар тавчсан гарч ирэх болов ямар гарч ирэх бол гэж би бодсон байхгүй. Тэгсэн чинь аягүй сонин шийдэл гарч ирсэн шүү дээ. Тэр ерөөсөө ингээд хүн ямар ч орчинд хүн өөрийгөө сонсч чадах юм бол тэр тайвширлыг бол хүн олж чаддаг гэдэг тийм имийг яг тэр мессеж өгсөн байхгүй. Тэр одоо тэр үзэсгэлэн яг тэрийг өгсөн байхгүй. Тэгэхээр бид нар өнөөдрийн энэ шаваарлцсан орон зайд ч юм уу одоо ямар нэгэн ингээд олуулаа ингээд бужигнаж байгаа газар ч хүн бол тэр тайвширлыг бол дотоод тайвширлыг өөрийгөө сайн сонсч чадах юм бол олох боломжтой гэж тэр шийдлийг яг санаа тэр өгсөн байхгүй аягүй сонин. Яг манай үзэсгэлэн тэр чигтээ ерөөсөө тийм болцсон. Ингээд л ажилласаар идэл яг эцэстээ тэр нэг туршилтын байдалтай ажилласаар идэл эцэстээ яг тийм юм болж таарсан байхгүй аягүй сонирхолтой. Тэгээд гадны хүмүүс орж ирээд үзээд хэлж ирсэн.. Бүр энд орж ирээ ингээд нэг ийм эхийн умаа ингээд бүчээд авч байгаа юм шиг ингээд бүр шууд ингээд Венец чинь, Венецийн биенналийн нээлт чинь ингээд аймар завгүй бүр галзуурч байгаа юм шиг болдог байхгүй юу. Ерөөсөө ингээд түмэн уран бүтээлчид 20 хэдэн мянган хүн ирсэн цул дэлхийн одууд, тэгэл хүн болгон тэнчээ нэг качаад болох гээл ингээл тэр нэг мундаг юмд нь орчих гээл ингээл бүгд сандраал ингээл чичрээл тэдний нээлт, энэний нээлт тэр аймар чухал, тэдний ингээд одоо зохион байгуулж байгаа хүлээн авалтыг галзуу солиотой юм шиг болдог байхгүй юу. Яг үнэндээ бүр бараг заримдаа солиорол юм шиг санагддаг байхгүй юу. Тэгтэл тэр дунд явж байгаад манай Монголын павильон руу ороод ирэнгүүт хүн ингээд шууд бүгдийг мартчих гэж байгаа байхгүй юу. Бүх юмыг умартуулаад шууд хүнийг нам газар дээр нь суулгаж чадчихсан гээд хүмүүс яриад байгаа байхгүй юу. Тэгээ бүр ингээд хүрч ирээд ингээд дахин дахин ирээд ингээд үзээд байгаа байхгүй юу. Тэгэл тэр тухай бичсэн чинь байгаа бүр үнэхээрийн magical гэж бүр маш олон сэтгүүл тэр тухай бичсэн. Тэгэхээр би бол бараг л өнөөдрийн ийм солиорцсон одоо хөгжил тэ одоо эд баялаг гоё юмны төлөө ингээд солиорлолт ингээд бүр бид нар чинь үнэхээр хүн төрөлхтөн солиорч штэ тэ, солиороод бүр толгойгоо алдаад их захгүй байгалаа сүйтгэгээд юм бүтээж гин гэж бүгдээрээ яваад байдаг тэ, эцэстээ бидний сүйтгэж байгаа нь илүү байгаа байхгүй тэ. Одоо бол тийм архитектурын шийдэл бол тэр хүн байгальдаа ээлтэй, илүү минимал, шуналгүй, илүү оюунлаг тэ, одоо тийм амьдралын хэмнэл хэв маягийг л одоо адапт хийсэн тийм шийдлүүд л миний одоо мөрөөдлөөр бол одоо ийм шийдлүүд л хамгийн одоо best шийдлүүд. Тэгэд яг тэр нэг одоо бүтэц хийц өнгө материалын талаас ч гэсэн тэр байгальдаа сууж гэсэн, орчиндоо сууж гэсэн тэрийг мэдэрсэн тийм шийдэл болгоно л одоо хүнд ээлтэй байх байх л гэж бодож байна л даа. Би яг тэр перформансын юм тэр баримтат киноноос харж ирсэн байхгүй. Яг тэр хөөмийгээс бас сонссон чинь таны тайлбарыг сонсоод дахиад тэр хөөмийг нь бодсон чинь бас аймар тийм ерөөсөө тийм орчинд гарахааргүй дуунууд байсан байхгүй. Би яг л ингээд сонсож байгаа байгальдаа сонсож байгаа юм шиг хөөмийн дуунууд байсан. Аянууд байсан байхгүй. Тэгээ би бас нэлээн ийм өвөрмөц байдлаар Венец гэдэг хотод тэгснээ манай уран бүтээлчид очиж байгаа. Манай хөгжим чинь бол ингээд тал газар ингээд сонсогдох хөгжмийг ийм дөрвөлжин орон зайд орчоод ингээд тоглож байгаа. Тэр нь өөр аягүй сонин байсан байхгүй. Тэгээ тэр чинь аягүй сонин, үнэхээр тэр орон зай яг тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Тэр нэг ийм авианд нь нөлөөлдөг юм шиг байгаа юм. Өдөр болго өөр болж байна гээд. Тэгээд орон зай өөр болоод ирэнгүүт өөр болоод байна гэж бүгдээр яриад байгаа байхгүй юу. Өдөр болгон тэр чинь хараа ямар ч тавилтгүй хийж байгаа шүү дээ. Шууд тэр герман уран бүтээлч эхлээл нэг тавилт өнгө өгөөл араас нь ингээл сонсож байгаа л хэн нэгэн эхлээл ерөөс ямар ч бэлтгэл байхгүй, ямар ч тавилтгүй, ямар ч хөгжмийн зохиолгүй юм явж байгаа шүү дээ. Тэр чинь шууд эксперимент байхгүй юу. Тэр нэг орчин үеийн урлагийн нэг перформанс арт гэдэг шүү дээ. Тэр чинь шууд ингээд нэг үйлдлээр одоо урлаг хийдэг. Одоо тэр хөөмийн тоглолт чинь тийм тоглолт хийсэн байхгүй юу. Тэгэхээр <clears throat> ер нь яг монголчууд өөрсдөө дээр үед бол тэр перформанс, тэр саунд перформансыг бол хийж л байсан л дээ. Ерөөс байгаль дээр шууд л манай соёл дотор байсан. Тэр бол одоо өнөөдөр contemporary урлаг дээр одоо зарлаад байгаа боловч Монголд аль хэдийн байж ирсэн юм байгаа байхгүй юу. Тэг яг тэрийгээ бид тэр шууд гаргаж тавьсан байхгүй юу. Ер нь бол айгүй сонин юм нь шүү дээ. Хүн тэр ямар ч цаг үед бол өөрөө өөртөө төвлөрч болдог гэдгийг бас нэг өөр жишээн дээр яриад айгүй сонин. Би нөгөө нэг ингээд өөр орнууд руу явахаар өдөр нь музей үзээд орой нь аль болохын за мөнгөгүй бол би ороод ганц жюс уух ч юм уу, одоо их маш олон жилийн турш ийш тийш ингээд явж байхдаа би маш сонирхолтой гадаад дотоод ийм архитектурын шийдэлтэй ресторан, паб, клубуудад би орох дуртай байсан байхгүй юу. Одоо ч хэвээрээ байнга очиж үздэг байхгүй юу. Бүр ингээд л би хайвал кафе ч хийсэн ч гэсэн дандаа би тийм шийдэлтэй газрыг бүр хайж байгаад очдог байхгүй юу. Тэгээд тэр нөгөө нэг ийм техно клубуудыг би үзчихсэн байхгүй том том метрополис хотуудад, Буэнос Айрес, Токио эднес гэл хотуудад үзэж байхад дандаа ийм плейн нөгөө нэг одоо сүүлийн үед чинь ийм конкрет энэ шал шиг юм нөгөө конкрет ханууд ингээ гараад ирсэн шүү дээ. Тэгэл бүр хамгийн одоо зэвүүн клубууд бол ерөөсөө юу ч байхгүй тийм хов хоосон хана, хов хоосон саарал багана. Гэрэл нь эрээн мэрээн байхгүй. Ерөөс ингээд аймар минимал тусгалтай гэрлүүдтэй. Тэгээд тэр залуучууд нь бол тийм гоёж гоожсон уруул муруулаа будаа тэр бөгсөө гаргасан юу бөмбөгтэй хүн байхгүй. Аймар зэвүүн залуучууд тэр аймар харахаас бүр интеллигентний, харахаас бүр аймар кул залуучууд байгаа байхгүй юу. Тэгээ тэнд бол хүн харах гэж тэр хүн амьтны гоё одоо будсан уруул ч юм уу бөгс харах гэж очихгүй. Тэнд бол биш үү? Цэвэр бар бясалгах гэж очиж байгаа байхгүй юу? Өөрийгөө олох гэж очиж байгаа байхгүй юу? Өөрөө өөртэйгөө харьцах гэж орчинтойгоо. Тэгсэн чинь би яагаад тэр барилгын тэр цементийн шийдлийг. Гэнэт миний толгойд орж ирсэн шүү дээ. Юу вэ гэхээр тэр чинь ерөөсөө хов хоосныг өгдөг юм байна. Тэр цементэн одоо тэр шидэл чинь ерөөсөө зүгээр л хүнд юу ч өгдөггүй юм байна. Юу ч хэлдэггүй. Бараг орчин үеийн тэр нөгөө бясалгалын шидэл чинь тэр цемент юм билээ шүү дээ. Хов хоосон. Тэгээ тэр дотор байхад хүнд бол шүү дээ. Ямар ч садаа байхгүй. Тэгээд хүн бол яг өөрөөрөө тийм байх аягүй тийм боломжтой, аягүй амар. Тэгэхээр тийм болохоор тэр сүүлийн тэр minimal шидлүүд чинь тэр цементэн тэр нөгөө нэг тэр конкретуудыг аюух ашигласан юм байна гэж би ойлгосон шүү дээ. Би ямар ч архитектур асуугаагүй. Тэр бол яг тийм эффекттэй байгаа байхгүй. Тэгэхээр <clears throat> орчин үед ч гэсэн тийм шийдлүүд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр яг зүгээр заавал тэр одоо сайхан тал дунд очиж одоо тэр бясалгал хийж байгаа юм шиг эффектийг авахгүйгээр ямар ч орчинд ер нь бол хүн бол боломжтой. Бүтээлийнхаа одоо нэг юу гэдэг сэдэл тий санааг хаанаас авдаг вэ? Энэ чинь зөндөө олон артистууд дундаас сонгоод тий ингээд тавьж байгаа тухайн цаг үедээ бас мэдүүлээ тавьж байгаа. Тэгээ үзэсгэлэнгийн сэдэл. Тий, үзэсгэлэнгийн сэдлийг ер нь хаанаас авдаг юм бол? Үзэсгэлэн чинь бол одоо үзэсгэлэн одоо сонгоно гэдэг чинь уран бүтээлч сонгоно гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яг уран бүтээлч дотроо бол яг өөрийнхөөрөө байж маш сайн бүтээлээ гаргаж байгаа. Тэгээд тэр хүний одоо үзэл бодол нь юу юм, юуны тухай ер нь бол ямар юуны тухай одоо ер нь тэр хүний бүтээлүүд одоо өгүүлдэг юм, тэгээ ямар материал ашигладаг юм бол ч гэдэг юм уу. Тэгээд тэ үзэсгэлэн сонгоно гэдэг бол уран бүтээлчийг сонгож байна гэсэн үг л дээ. Тэгэхээр би бол манай одоо куратор хүний хувьд гэж ярих юм бол хамгийн сайн уран бүтээлчийг сонгохыг бол эргэлзэж л ажилладаг. Энд ямар нэгэн тийм одоо цаг үеийн нөлөө ч юм уу тийм нийгмийн одоо тийм их асуудлууд нөлөөлөхгүй тийм нийгэм ч яг байлгүй яг зүгээр уран бүтээлч гэдэг бол яг нийгмийн тусгал шүү дээ. Маш сайн уран бүтээлчүүд нийгмийн тусгал. Тэгэхээр яах аргагүй сайн уран бүтээлч аваад ирэхэд бол яг нийгэм тусгал байхгүй. Тэгэхээр чинь тэгээд л яг тэр тухай бол гарцаа байхгүй тэр яриа бол өрнөж л байхгүй. Таны мэргэжил архитектуртай ер нь яг хэрхэн холбогддог вэ? Би бол таныг төсөөлөхөд бол интерьерийн тэ ингээ бүтэн ийм юг чимэглэхэд бол аймар тийм мэдрэмжтэйгээр ажиллаж чадахаар гэж хараад байгаа байхгүй. Нөгөө үзэсгэлэн гаргаж байгаа гэдэг чинь харахаар зэрэг. Миний мэргэжил бол эдийн засагч. Миний бакалавр, мастер хоёр хоёул эдийн засагч. Тийм яаж ийм урлагийн руу яваа? Бакалавр бол нөгөө нэг Санкт Петербург гээд одоо Ленинград те Ленинград сураа Санкт Петербургт би эдийн засгийн макро эдийн засгийн төлөвлөлтөөр яасан, төгссөн. Бакалавраа хийж төгссөн. Яг нөгөө нэг социализм яг нурсны дараахан төгссөн. А дараа нь болохоор Америкт би мастераа макро эдийн засгийн бодлогоор хийсэн шүү дээ. Яг миний мэргэжлээр бол одоо би сангийн яам, Монгол банк, одоо их хурал моралд ч юм уу. Шал эсрэг талын хүн явж тий. Уул нь одоо энэ чинь нөгөө нэг мөнгө болон уран бүтээл гэдэг нэг юм хоёр шал өөр нэг юм хоёр өөр үзэг байгаа байхгүй тий. Хоёр өөр тал гэдэг юм одоо юу гэх юм бол? Би бол 3000 гаруй доллартай цалингаас ийшээ орсон. А одоо бол сарын нэг 300 доллар хүрэхгүй л хэрэглээтэй байх. Тэгээ яг эсрэг одоо би бол аягүй бага одоо ашиг одоо мөнгөний хувьд бол маш бага өгөөжтэй тийм салбар руу шилжсэн. А тэгтээ яг энэ рүү шилжсэний дараагаар бол бидний амьдралд асар их үнэ цэнтэй юм байдаг юм байна гэдгийг бол ойлгосон. А тэгээд өмнө нь одоо тэр мөнгийг авчаад миний хэрэглэж байсан хэрэглээ бол ерөөсөө хэрэггүй хог байсан юм гэдгийг би ойлгосон. Тэгээ үнэхээр одоо зүгээр хоолноос бусад нь бол бүгд хог байсан юм гэдгийг ойлгосон. Тэгээ ер нь заавал ресторанд орох ч шаардлага байхгүй. Зүгээр одоо гэртээ сайхан органик мах аваад, сайхан органик ногоогоо аваад, хамгийн хайртай хүмүүсээ тойруулж байгаад сайхан бүгдээрээ хоолоо хийгээд идэхэд бол ямар ч ресторанаас тэгээд л тэнд баахан хүчирхсэн чанга дуутай хүмүүс одоо юу ч хийдгийн хүмүүсийн дунд тэгж ойрол сууж байснаас зүгээр гэртээ сайхан тэгээ суусан надад бол хамаагүй илүү үнэ цэнтэй санагдсан шүү дээ. Тэр ер нь бол миний тэр өмнө хэрэглэж байсан хэрэглээ бол зүгээр л хог байсан мэн гэж би яг ойлгосон шүү дээ. Одоо бол тэгээд л аягүй бага юм хэрэглээд л амьдрахад бол миний амьдралын чанарт ерөөсөө өөрчлөлт ороогүй. Одоо би зүгээр эдийн засагч яагаад урлагт яаж нөлөөлсөн урлаг архитектур гэдэг энэтэй ингээ холбоод үзэх юм бол эдийн засагчийг бол би тоондоо маш сайн байсан учраас эдийн засагч болсон байхгүй юу. Би яг тоонд үнэхээр сайн байсан. Би бүр олон улсын медальтай. Биш би Монголын медальтай. Улсын олимпиад медальтай олон улсад орж исэн. Тэгээд яг зүгээр геометрт би маш сайн байсан байхгүй юу. Тэгээ геометр чинь бол цул перспектив шүү дээ. Орон зай хавтгай болоод нөгөө одоо орон тэр нэг огторгуйн орон зайн ойлголтын маш хурц одоо мэдрэмжтэй байж ич антропогеометрийн бодлогуудыг бол бодно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бол архитектурын миний тэр сонирхдаг тэр мэдрэмж их хурц мэдрэмж бол яг тэрнтэй хамааралтай байхгүй юу? <clears throat> Яг ямар нэгэн алдаа өнцөг би бол миллиметрээр л ярина. Тийм аймар хурц мэдрэмжтэй байхгүй тэрэн дээр. А дээрэс нь айлгүйгээр бол абстракт төсөөлөл шүү дээ. Одоо магадлалын онол эднүс чинь бол асар их тийм абстракт төсөөлөл, логик сэтгэлгээ, урлаг бол яг логикийг шаарддаг байхгүй. Архитектур ч гэсэн асар их логикийг шаарддаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө урлаг бол математик сэтгэлгээтэй бол аймар холбоотой. Тийм учраас надад урлагийг ойлгоход бол математик миний суурь бол маш чухал. А дээрэс нь эдийн засагч байснараа бол тэр хүний сэтгэл зүй, эдийн засаг гэдэг чинь хүний амьдрал шүү дээ. Ерөөсөө хүн болоод тэгээд тэр чигтээ одоо том хэмжээгээр аваад үзвэл нийгэм, хувь хүнээс авахуулаад нийгэм хүртэлх амьдралын тэр бүх юм эдийн засагтай холбоотой шүү дээ. Эдийн засаг хаашаа эргэж जैन тэр бүгд л ерөөсөө тийшээ савлж जैन, урсж जैन, тэ өөрчлөгдөж जैन. Тийм учраас эдийн засаг ойлгодог байгаа нь бас тэр хувь хүмүүсийн тэр нэг өөрчлөлтүүд, тэр нэг тэрийг ингээд нэг ялгаж залгахад бас надад нөлөөлөд байх шиг санагддаг шүү дээ. Ер нь бол тэгэхээр би бол яг урлаг дотор өөр хөндлөнгийн хүн байснараа тэгээ яг эдийн засагч байснараа мэдээч хэрэг тэр төлөвлөж мөлөөлж одоо ажлаа хийхэд бас нөлөөтэй л байдаг лүү. Гэхдээ би бол их сайн эдийн засагч, эдийн засгийг ойлгодог болохоос би эдийн засагч хүн бол биш. Тийм тэгээд яг урлаг дээр бол яг ороод урлаг чинь өөрөө тэгээд архитектуртай одоо түрүүнд хэлсэн шүү дээ, концепт санаагаа яг яаж олох уу гэдэг чинь ерөөсөө тэр чигтээ яг урлагийн бүтээл яг яаж туурвихад тэр процессд яг адилхан гэж бол би харж байгаа байхгүй. Ер нь бол тэгж яригддаг л да. Одоо тэр архитектурын тэр Заха Хадид Мэдид гэл одоо мундаг мундаг архитекторчд чинь бол бүгд л юу яадаг шүү дээ. Дандаа л яг л урлагийн бүтээлэл гаргаж ирдэг шүү дээ. Тэр чинь яг урлагийн холбоод явчихдаг. Тэгэхдээ нэг аягүй сонирхолтой юм бол бас их сонин шүү дээ. Одоо музейнүүдийг аваад үзэхээр одоо энэ нэг баахан одоо Заха Хадид шиг нэг юм мундаг мундаг уран бүтээлчдийн хийцэн музейн орон зайд бүтээлээ тавих дургүй уран бүтээлчд. Яагаад гэвэл тэр хүний санаа, тэр хүний тэр одоо концепц нь хэтэрхий давамгайлчихсан учраас тэр дотор сууж өгөхөд аюу хэцүү. Тэрний оронд зүгээр л нэг юм хаягдмал хуучин дөрвөлжин байшин байсан газар хийсэн музейд бүр надад бол аюу тухтай байдаг гэж нэг Японы уран бүтээлч яг тэр архитектурын барилга бүтээлч хоёрын тэр үзэсгэлэн гарах тухай тэр туршлага дээр нэг 21 дугаар зууны музей гэдэг тэр дэлхийн нэг хурал болсон. Тэн дээр ярьсан байсан. Түрүү нөгөө нэг материал ярьж байгаа хэдүүлээ нэг яасан. Онцгойлон ингээд жоохон таашаадаг материал ч юм уу тий, төрслөг урлагийн материал гэж үзсэн, барилгын материал гэж үзсэн. Тиймэрхүү материалууд ер нь танд байна уу? Дуртай. Тэгээд яг уран бүтээлч хүний хувьд бол яг наа чи асуулт их зүгээр шүү дээ, тийм ээ. Тэр яг зүгээр хувь хүний хувьд бол материал гэвэл хүн болгон л органик юм дуртай шүү дээ. Байгалийн дуу, тийм органик юмд бол мэдээж дуртай байх. Тэгээд уран бүтээлч одоо бид нар зүгээр би өөрөө миний дунд байгаа уран бүтээлч ингээд тэгээд тэр хүний материал ашиглаж байгаа материал гээд одоо үзэсгэлэн гаргаж зохион байгуулж байгаа хүний хувьд яриад үзвэл тэгэхээр тэр хүнээр дамжсан материалыг л би харах хэрэгтэй болчихж штэ, тийм ээ. Тэгэхээр яг зөв тэр хүн материалыг хэр зэрэг оновчтой сонгосон бэ? Бүтээл нь тэр материал бүтээлд нь материал нь ямар үүрэгтэй орж ирсэн, хэр зэрэг хүч нөмсөн бэ гэдэг л аягүй чухал шүү дээ. Ер нь бол тий. Тэр хүн жишээлэхэд одоо хүнд ямар сэтгэгдэл төрүүлэх гэж байна те. Жишээлэхэд одоо аваад үзвэл одоо сүүлийн нэг жишээл Венецийн биенал дээр одоо манай Нарантуул дээр байдаг шиг аймар их олон пластик одоо баахан хиймэл материалыг аваачил зүгээр эрээлээд аваачаад ингээ хаячихсан аймар юм одоо жишээл байдаг байхгүй юу? Бүр бялгууртал нь аваачаад тавьсан байдаг байхгүй юу? Аа тийм пластик юмыг. Тэгэхээр тэр хүн чинь тэр бялгуурлыг л үзүүлэхийн тулд тэр материалыг сонгосон. Тэгэхээр чинь нөгөө тэр материал дуртай дургүй гэхээс илүүтэй тэр мессежийг өгөх гэж байгаа учраас тэр материалыг л ашигласан байгаа байхгүй тий. Тэгэхээр нөгөө нэг тэр хүний бүтээлд материал өөр аймар чухал үүрэг гүйцэтгэж ирж байгаа байхгүй юу. Тэр яг юу хэлэх гээд байна гэдэг дээр материалын өөрийнх нь мөн чанар нь яг авцалдаж орж ирэх хэрэгтэй байхгүй тий. Тэгэхээр зүгээр тэр оновчтой сонголт чухал болохоос урлаг дээр бусдаараа бол одоо таатай гэвэл тэр чинь зүгээр хүний хэрэглээний асуудал болоо явчихж байгаа байхгүй тий. Таны одоо үзэсгэлэнгээ тавихдаа ч юм уу хийхдээ орон зайн зохиомжийг хэрхэн гаргадаг вэ тий? Одоо орон зайн зохиомж аягүй чухал шүү дээ. Алийг эхлээд үзүүлээд ямар орон зайд юуг тавих вэ гэдэг нь аягүй чухал ондоо болоо явж байна. Энэ тал дээр та. Тий, яг үзэсгэлэн дэглэлтийн тухай асуудал тий. Энэ дээр бол яг яг уран бүтээл бол яг нэг уран бүтээлийг хаана аваачиж тавьж гин гэдгээс шалтгаалаад өөр өөр харагддаг. Тий, тэгээд ингээд өөр өөр ингээд хувь заяа шийдээд явчихж байгаа байхгүй. Тэгэхээр яагаад гэвэл орон зай чинь өөрөө тухайн хувь зай одоо уран бүтээлийн одоо үзэгдэх хувь заяаг. Одоо шийдчихэж байгаа байхгүй юу? Одоо чиний өмссөн над пиджак чинь би өмсөх нэг өөр, чи нэг өмсөх нэг өөр, нэг эрэгтэй хүмүүс явж явах нэг өөр те, яг тэрнтэй тийм адилхан энэ чинь ийм харьцаа бүтээлийн нэг хэсэг болоод яваад өгч байгаа хөх те. Тийм учраас яг одоо манай орон зай одоо онцлог яг юу вэ? Тэрнээсээ шалтгаалж байгаад л хийнэ штэ. Тэгээд жишээлэхэд одоо аль өнцгөөс харахад энэ бүтээл яг яаж харагдах вэ? Хүн ингээд тойроход тэр тавцал одоо яг юу хэлж гин? Одоо энэ талаас харахад ийм байхад эндээс хүрээд ирэхэд энэтэй тавцал үүсэж байна. Тэгэхэд энэ жишээлэхэд яг тэр одоо хэлэх гэж байгаа сэдэлт нь одоо жишээлэхэд энэ баг нь садаа болж байна эсвэл бүр нэмж өгч гин үү ч гэдэг юм уу? Нөгөө нэг бүтээлийн одоо тэр нэг шугам дээр гарч ирж байгаа тавцал нь нөгөө бүтээлтэйг тавцахдаа яг юу хэлж байна ч гэдэг юм уу? Тэр бүгднийг нь харна штэ. Бүх өнцгөөсөө харж иж яг тэр бүтээлийн өөрийнх нь хэлэх гэсэн одоо тэр шийдлийг өгөх гэж л тэр мессежийг өгөх гэж ажиллана штэ. Зохиогчийн хүссэн газар гэж байж болно. Таны тий, уран бүтээл гэж бас байж болно. Тийм. Аль нь та тэрнийх нь одоо яг одоо дунд дээр баланс. Яг уран бүтээлч тэр өөрсдөө үнэхээр хүсээд ингээд би өөр өөрөө хиймээр байна гэх юм бол шууд өөрөөр нь хэлнэ штэ. Тэр чинь яг бол тэр хүний асуудал штэ тий. Яг үнэн дээр бол яг куратор хэрвээ жишээл куратор ах юм бол би бол ярилцах боломжтой. Хэрв тэр нь ингээд нэг ямар нэг жаахан шийдэл дээр нь өөрчилчмөр ч юм уу, тэр чигт нь өөрчилчмөр ч юм уу тийм санаа гарч ирэх юм бол би хэлдэг байхгүй. Ингээд ингэчвэл ер нь юу гэж бодож чинь ингэхээр энийг ингээд ах шиг байх ингээд тэгээ нөгөө уран бүтээлч хэрвээ тэн дээр аргумент ингээд эргээд одоо хамгаалах үнэхээр ийм шүү гэдэг юм байх юм бол би сонсоод үгүй нэрээ тийм бэ гэд ингээд үлдэнэ. Эсвэл нөгөө уран бүтээлч нөгөө нэрээ таны хэлж байгаа зөв биш тэгээд тэгээд тийм шийдлүүд гараад явчихдаг байхгүй юу. Тэгэхээр яг дэглэлт хийх тохиолдол надад бол аягүй их гардаг. Бараг 80 үзэсгэлэнгийн бараг 80% дээр нь бол бараг дэглэлтийг нь бол гардаж хийж таардаг. Гэхдээ өөрсдөө бүр маш оновчтой би бүр хараад ч нөгөө одоо тэрийг нь хүрч үнэхээр сэтгэж чадахгүй тэр гүйцэтгэлээ хийчихэж байгаа уран бүтээлчд байдаг байхгүй юу. Тэгээд тэд нар дээр бүр хэлэх үг байхгүй зүгээр л дуугай сууж шít тэр нэр бол. Одоо ийм үзэсгэлэнгийн танхимд гэрэлтүүлэг аягүй чухал байдаг тийм. Байгалийн гэрэл, зохиомл гэрлийг та ер нь алийг илүү ашиглах дуртай байдаг вэ? Тийм. Байгалийн гэрэл хэвээр байдаг болов уу? Тийм, одоо түрүү чи хэлсэн бай энэ гэрэл чинь өөрөө материалтай адилхан штэ. Одоо жишээлэхэд аймаар нялуун пластик юм гаргамаар ах юм бол бүр тэр неонтой гэрэл чи гэдэг юм уу эсвэл цэхийсэн цагаан гэрэл чи өгдөг юм уу юу чи өгдөг юм ямар мессеж чи өгмөр байна. Тэрнээс шалтгаалаад одоо чи ингээд одоо спот гэрлээр ингээд ганцхан юмыг тодруулаад тэрний ингээд ганцхан юмыг чи тодруулмаар бол бүх юмаа унтрааж байгаад ингээд тэн дээр одоо гэрэл өгнө. Гэхдээ тэр чинь яг ямар өнгөтэй гэрэл авах вэ? Яг чиний өгүүлэх гэж байгаа өгүүлэмж чинь яг л ямар гэрлээр гэрэл илүү зохиод илүү тод харуулж байна. Тийм, одоо чи байгалийн өнгөтэй юм байх юм бол илүү байгалийн өнгө, цагаан өнгө илүү цэнгэр илүү давамгайлсан бүтээл байх юм бол арай жаахан тийм цагаан өнгө одоо өгөөд эхэлдэг байхгүй. Тэгэхгүй болохоор нөгөө шаргал өнгөнгүүд аячаад тэр чинь ингээ бор туяа гараад ирчихдэг байхгүй юу. Тийм шаргал туяа тийм арай бор болгоод ирчихдэг. Тийм учраас яг ямар өнгө тэнд ирсэн бэ? тэрнээс шалтгаалаад яг өнгөө сонгодог байхгүй. Таны энэ үзэсгэлэнгүүд зөндөө тавьсан шүү дээ та. Нийгэмд үзүүлэх нөлөөг нь та юу гэж харж байна? Нийгэмд ямар нөлөө үзүүлж байгаа гэж бодож байна? Энэ бол их чухал л гэж бодож байна л да. Тэгээд ер нь бол уран бүтээлчд нийгмийн сэтгэхүйг одоо чирж явдаг гэдэг шүү дээ. Ер нь бол одоо араасаа чирж явдаг гэдэг шүү дээ, тэ тэр утгаараа эдрийг бол өнөөдөр ойлгохгүй хүмүүс бол маш их. Үнэхээр түрүүлж явж байгаа уран бүтээлчдийг ойлгох хүн бол маш их. Энэ одоо нийт одоо нэгээс нэг 5% ч юм уу одоо нийт хүн төрөлхтнийг аваад үзвэл 1% бараг хүрдэг чгүй байх. Тийм хувийн хүн ингээд ойлгож гин гэд бодоход тэр чинь өөрөө ингээд нэг ийм вибрац шиг ингээд одоо нэг хүн одоо энэ үзэсгэлэн дээр одоо чи уран бүтээлчд хэлдэг байхгүй. За нэг миний үзэсгэлэнгийн нээлтэн дээр нэг тэр гурав ирэхэд л би баярлана даа гэж ярьдаг байхгүй юу. Тэгээд бүр аюу олон магтаад ирэнгүүт эвгүй санагдаад явчихдаг ч байхгүй юу. Яг бол something wrong гэж боддог ч байхгүй тий. Нэг л юм хачин баахан хүн таалагддаг юм хийчихэж гэж бодно гэд. Тэгээд ерөөсөө зүгээр л нэг хэдхэн хүнийг л хүсдэг. Үнэхээр тэд нар хүмүүс бол үнэхээр түрүүлсэн юмыг хардаг учраас тэр хүмүүс ирээсэй л гэж боддог. Тэгээ хүрч ирээд яг тэр хүмүүсийн юу ярьж байгаа ингээд ярилцаа бол маш чухал байдаг. За, тэр хүмүүс бол эргээд нэг 10 хүнтэй ярина. Тэр 10 хүн буцаад 10 10 хүнтэй ярина. Гэхчлэн ингээд өөр өөрийнх нь түвшин дээр ингээд тийм вибрац шиг ингээд нөлөөллүүд нь явж байдаг. Тэгэхээр яг зүгээр маш одоо үнэ цэнтэй тийм үнэхээр одоо тэргүүлж харж явж байгаа тэр уран бүтээлчийн үзэсгэлэн бол нээх массаараа хүрч ирж үзээл бүгдээрээ ингээд ойлгоол тийм үзэгдэл бол бага. Тэрийг хүлээдэг ч үүндээ. Тэгэхдээ бол бусад урлагийг бол үгүйсгэх бол аргагүй. Хүн болгоны харц өөр, хүн болгоны үзэмж өөр учраас хүн болгон өөр өөрийнхөөр хүртэл явж байгаа. Хүн болгонд өөр өөрийн гэсэн түвшин байгаа, өөр өөрийн гэсэн ойлголт байгаа, өөр өөрийн гэсэн дуртай юм байгаа. Тийм учраас бүхэл урлаг дотор бол өөр өөрийн гэсэн зорилго байгаа. Тэгэхээр бол яг зүгээр юм тэргүүлж явж байгаа уран бүтээлчид бол яах аргагүй нийгэмд бол бүр аймаар нийгэм сэтгэл зүйд бол бүр маш чухал нөлөөтэй. Тэрнээс ахуулаад одоо айлын гэрийг одоо орон айл гэр орон сууц, тэгээ барилга байшин чимдэг одоо бүтээлүүд гэж байна. Тэд нар бол маш тааламжтай, зөөлөн дулаан өнгөтэй ч юм уу, эсвэл илүү баяр баясгалан өгдөг мессежийг өгдөг ч юм уу. Одоо янз бүрийн тийм одоо хүмүүст одоо тийм таашаал сэтгэл ханамжийг өгч байна шүү дээ, тий. Тэгэхээр яг бүхэл төрлийн урлаг бол өөрсдөө чимэглэлийн урлаг ч гэсэн өөрийн гэсэн бас л одоо өгөөжтэй. Ер нь бол урлаг болгон гэсэн болгон ер нь бол тодорхой зорилготой, өөрийн гэсэн өгөөжтэй гэж бодож байна. Тэгээд яг өөрийн өөрсдийнхөө одоо үзэмжээс шалтгаалаад сонголтууд хийж байгаа шүү дээ. Манайх ч гэсэн бол сонголт хийж байгаа. Гэхдээ бид нар бол илүү тэр үзэл бодол дээр ажилладаг. Тэргүүлэх тийм үзэл бодол шал түрүүлж одоо нийгмээс түрүүлж харж явж байгаа тийм үзэл бодолтой хүмүүстэй ажиллах дуртай. Сүүлийн асуулт. Ирээдүйд таны одоо биелэхийг хүсэж байгаа үзэсгэлэнгийн төрөл байна уу? Одоо юу гэдэг нь те? Хүсэж байгаа, мөрөөдөж байгаа тийм үзэсгэлэнгийн төрөл ер нь ямар юм байна вэ? Ямар үзэсгэлэн хийх хүсэж байна? Одоо тэгээд нөгөө галерейгаа хаах байгаа болохоор чи бүр юу ч байх вэ ер нь. Яг зүгээр сая бид нар нөгөө юуг хүлээж ирсэн, тэгээд Жанцаа нөгөө Америкт байгаад байгаа. Тэгээд Венецэд гарсан үзэсгэлэнгээ ер нь бол Монголд гаргах хийсэн гэж бодсон л даа. Тэгээд Венецэд чинь нөгөө мөнгө хэцүү, ингээл аймаар хязгаарлагдмал, бид нар чи одоо сая хэдэн бараг 400 сая төгрөгийн төсөвтэй ажилласан байна лээ. Сая одоо аудитор манайх орж байгаа нийт төсөв гэсэн 491 сая 400 400 үгүй 491 биш 400 жаахан гаруй саятай байсан шүү байх шүү. Тийм одоо орлоготойгоор тэгээд тэрийг зарцуулж ажилласан байна л даа. Тэгэхэд л бүр ерөөсөн материалаа бид нар нэг ганц 2 3 мянган доллар нэмээд л авчиж чадахгүй л тийм аймаар үнэтэй айгүй хэцүү байхгүй тэр. Тэгээд нөгөө <clears throat> дандаа л айгүй хомсдолтой байдаг учраас хүссэндээ бид нар хийж дандаа чаддаггүй. Ер нь бол бид нар нэг нэлээд удаан хугацаанд аваад ингээд хийсэн бол ер нь бол бас л илүү хийх боломжтой л байсан. А гэхдээ бол бас дажгүй одоо өгөгдөлтөө одоо 100 төгрөг аваад 100 төгрөгийн маягийн харагдах юм хийх үү, эсвэл нэг төгрөг аваад 100 төгрөгийн одоо түвшин дээр харагдах юм хийх үү гээд нэг гэвэл бид нар нэг төгрөг аваад нэг 100 төгрөг дээр аваачих гэж байгаа юм шиг л тийм ажлыг бол хийсэн. тэрэн дээр бол сэтгэл хангалуун байхаас өөр аргагүй. Арай жоохон цаг хугацаатай бас нэг гэр орондоо байгаа үед бол нэг хэзээ ч хамаагүй л нэг орой шөнийн барилгын материалын төлөөр гүйж очиод нэг юм хийчдэг те, ингээд нэг юм стрессгүй айгүй энд хийж байгаа юмнууд айгүй амархан хийгддэг штэ. Би одоо Венецэд бид нар ингээд нэг 20 10 хэд хоног ингээд дэглээл айгүй хүндрэлтэй байгаа юм шиг байсан юмнуудыг бид нар 4 5 хоног дотор энд ингээд дэглэчихдэг байхгүй, нэг зовлонгүй дэглэчихдэг. Тэгээ ер нь нөгөө нэг их том арга хэмжээ чинь ингээд нэг аюу дарамттай байдаг шүү дээ. Бас ингээл аюу олон харьцаан дунд байна. Тэнд чинь ингээл баахан мэйл ирээл өдрийн 30 40 мэйлд хариулаал тэгэл ингээл тэндхээс тийм хэвлэл мэдээлэл ирлээ, энэ ингэлээ гээл тэр нээлтэнд очино гээл ингээд тийм нэг хажуугийн юм садаа маш ихтэй байдаг учраас аюу дарамттай болдог. Тэгээд Монголд бол би ер нь Венецэд гарч исэн бүх л үзэсгэлэнгүүдийг одоо хийх юм бол их гоё санагдаад байдаг. Ер нь их сайн уран бүтээлчид орж исэн учраас айгүй сайн нөхцөлд ингээд эх орондоо ингээд тэдний нэг хамтал үзүүлэх хийсэн гэж бол боддгийн. За, танд баярлалаа..